Бажи чи юу н хоолны орлогонд орохоор яадаа. Хас тос. Жинхэнэ утгаараа ярьсан шүү дээ. Хүн амьдрал дээр н хоолны орлого болчихгүй. Юу хэрэгэлдэ. Хоолны орлого зөв биш нэг юм хэлчихээс мэдэхгүй юм шиг шүү дээ. Хоолны орлого болохоор яадаг юм. За яадаа. Хоолны орлого хүний бүх дахлааны систем ундаг байхгүй. Ахаад ихнээсээ хилдэг гэж байна. Хилж байгаа юм шиг. Одоо резет хилдэг. Бүх юм алддаг байхгүй. Тэгвэл тэрэн дээр тааруулж бүх чинь нэг хууч хүч хилдэн зү юм цоо шин өвчин хүчээ тэр үед нэмэгддэг. Би сая сүлд хоол хордлого аваад тэр өсө чон шүмс тол шүмс шууд гарч ирдэг шүү дээ. Амьдрал таагүй хөрөмсөлтэй шорон хөрөмсөлтэй. Жишээ нь шүрмс гэсэн үг хөрөмсөлтэй хөр чон хөрөмсөлтэй. Өрөөс хөрөмс хөрөмс хормос за мэдгүй. Тэгж байгаа юм. Тэгэхээр тэр чин яаж ихэр хизэж тэр өвчин надад байгаагүй. Яг тэр намаа тахтаа унаад будаа олоод тэрэн дээр хордлон дэр гарч иж байгаа өвчин болж байгаа. Тэгэхээр болж үлгүй амьдралдаа хоолны хордлого ер нь тусахгүй байвал гэж байгаа юм. Тэг чи нөгөө дээр юм болохоор нөгөө хоолны хордлого ингээд аливаа хордлогыг тайлхтаа нүрс юм хэрэлдэг шүү дээ. Хэрэглэн шүү дээ. Тэ. Одоо тэр аргагүй наа чи хөгшин үнийх гоо. Одоо болохоор яасан хэрэг яг урд чим байна. Алимнаас гаргаж авсан шингэн нүрс юм. Нэг гэсэндөө чи ингээд нэг боодлоор наваад 10-ыг ингээд уугаад хэрэлдэг шүү дээ. Наанаас ч гаргаж ирсэн шингэн ганцхан шиг юм сордог нь шүү дээ. Одоо нөгөө юу шиг. Хойлогийн рекламад тоглодог юу шиг. Тэр их хуу 50 нүрс юм хэрэгэлдэв. Тийм үү? Шингэн нүрс ахгүй. Тэр гэж ямар сүйл татдаг хэлт юм бэ? Түр яг тэр цаас сүүл тэр хорлтон ордод орсон баг. Тэмүүс фарм Монголд альбасар орж ирж эхэлж байгаа юм байна. Чи тэр сүүл тэр надад тэрийг өгч чулууг яг хорлтон ордод ороод. Өнөөдөр л мэдлээр нь. Тэгэл би ч юм танилцуулж байгаа юм. Жидкий үгэл гэж тий. Шингэн 20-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 20
Наа чи хүүхдэд зориулсан. Энэ хүүхдэд зориулсан юм тийм ээ. Энэ одоо харагдах юм. За энэ бол том нөх гэж байна. За. Энэ болохоор адилхан бас том нөх юм байна. Бичсэн байж тээ сурбит лавзуулж байна. Найруулж уудаг нөхгүй юу? Эгөө адилхан шиг үгэл гэж бүгдрээ. За. Тийм. Тэр ерөөсө халдвар төвчм бактериуд гэж ходоод хямрах үед хэрэглэдэг. Айгуу тийм юм чинь. Одоо энэ бол шингэн нүрс юм. Пребиотик та. Детокс детокстой. Тэгээд нөгөө ягаад уухад нөгөө ингэ нөгөө гоё алюминий амттай юм нөгөө таатай гинэ. За. Хилтэн үнийг бас уншдаг ошо. За. Манай өнөөдрийн дугаар их гоё зочин орж байгаа. Яагаад гэх юм бол ер нь Монголд аливаа зүйлийг үүсгэн байгуулна, аливаа зүйлийн анхдагч байна гэдэг өөрөө маш их адал явдал гэж тулдаг. Тийм учраас ярих зүйл ихтэй. Ер нь Монголд рэп хипхоп хэд яг хэдэн оноос хөгжиж эхэлсэн юм. За анх бол одоо нөгөө бид нар ярих юм бол нөгөө рэп техногоос эхлэх байх тийм ээ. Тэгнь. Тэгж ярих юм уу? Тэгнь. Хасарна хартасаас эхлэх байх та тийм ээ. Одоо анхны одоо гэхээр рэп техно гэдгээр хипхоп биш шүү дээ. Арай өөр шүү дээ бас тийм. Урсгал нь яг бол 90-аад он гараад Монголд угаасаа тэр урсгал бол ингээд Монголыг битээлдэг дэлхий бүртлээ шүү дээ. Одоо юу тийм ээ. Одоо бидний сонсдог амтлагууд гэвэл одоо тухайд одоо 90-аад он гараад Snap ч гэдэм үү, Dr. Alban, Music Factory, ер нь аягүй боломж 24/7 одоо яг юм бол хармаг угааш тэг Max X юу те Ice MC гэдэг ингээд DJ Bobo ч гэдэм одоо тийм ээ. Одоо бүгдийг нь мэдээд шүү дээ тийм ээ. Тэгээд тийм яаж нүгдээд байгаа хөх гэдэг чи бас тийм ээ. Тийм ээ. Энд чинь гээд орж хэлж гисэн үү шүү дээ. Тэгээд тэр үед бол хоёр амтлаг ятчихгүй алсаа. Алсаа хоёр амтлаг. Тэгээд тэр хоёр амтлагийн яг энэ анхдагч байсан. Тэр их яг зочноос харин зочноос асаа тийм ээ. Энэ удаагийн дугаарт хартаа сандлагын марка гэдэг одоо Монголд рэп хипхоп техно хөгжүүлсэн Монголын хипхоп техногоос уурлагт одоо юу гэдэг рок поп үтэнсэд анхлан хөлтэй байсан марка ах маань оролцож байгаа ингээд марка ах урж байна. Арьсны асуудал батга цочрол хураш шингэн нүрс шин үеийн сарбян бима хотос хориг хадагшлуулж ирүүлжүүлнэ. Бас хүсүүлсэн зочдын нэг байх. Ямар ягаад гэвэл дээр юм ус чи амар паянтай байдаг аахгүй. Тийм нэр. Юу ч дээр юм ус чи юу дагаад жавдаг. Паян дагаад жавдаг. Паян яах вэ? Юу аахгүй юм. Гой үүсэл хөгжил суурийн тавьсан одоо хундамын зутгсан энэ уулзаж ярих чинь гой аахгүй. За ажил ал тань ажил ал бүндэр үү? За маш сайхан байна. Завгүй байгаа сурагтай тий. Тий маш сайхан байна. Тэгээд хоёрын ч гэсэн ингээ хийж байгаа бас энэ үзэгч олон тий одоо бүр сошиалэр бол одоо бүр солироод ингээд аваад ингээд тастаа аймар сони болго явуулж байгаа шүү дээ. Тэгээд маш сайхан нэвтрүүлэг бол хийж гаргасан байлаа. Тэгээд та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За манай үзэгчд нь бас хатсан марка ахыг оруулж өгөөч гэсэн юм бол их хийрсэн. Энэ бол их хийрсэн тий. Мэдээд тахгүй юу? Паян хариулах гэдэг шүү дээ.
Тэгээд зочноо ямар ч оруулаа тий. Хойд уран бүтээлийн сонир сайхан юу вэ? Хийж гэхээр төлөвлөж байгаа ажил юу вэ? За ер нь бол ажил их одоо яг оорсон. Бид нар бас маш их удаан хугацаанд чимээгүй байлаа. Тэгээд хамгийн сүүлд 2000 онд бид нар тоглосон байна да. Тэгээ одоо нонстоп та үлдэрчин соёлын ордонд хамгийн сүүлийн тоглолтоо тент хийжсэн. А тухайн үед бол яг танаа амтлаг яг ид хүч аваад гарч явжсэн. Тэгээд яг түүнээс өч бид нар ерөнхийдөө тоглоогүй. Манай хамтлаг маач тухайн нэг хэсэг бас завсарлаад тэгээ бич бас нэг гадагшаа бас нэг хэсэг явсан гэдэг. Ерөнхийдөө тэгээд нэг урлаг руугаа нэг 2010 оноос хойш дэлхүү одоо орж шинэ уран бүтээлүүд бас хийсэн. Тэгээд үүний үндсэн дээрээс ерөнхийдөө сүүлийн 3 жил бол маш эрчимтэй ажиллаж нэг 3 цомогтой боллоо. Ямар ч байсан 2 пенс гарахаар боллоо. Тэгээд ярих юм бол тэгээд эртний юм бол их хоохоо. Тэгээд их харим. Яриа цомог яриа. Энэ хүмүүсүүд хатсын марка гэж мэдэхгүй Монгол хүн байхгүй л тийм. Байхгүй байхгүй тийм байхгүй. Тэгэхээр марка гэдэг энэ хүн өөрөө юу нэг хаанаас гаралтай хүн юм бэ? Хотын хүмүүсийн хүмүүс хотууд айл дүүргээр район тэр хүмүүстэй район гэж яг бол. За би үл яг мэдээж унгаан хот яг ш. Хороол 3 4-өөр огших дуртай. Тийм хороолын 3 4-өөр огших дуртай. А тэнд өргөө кино театр ахвалаад байхаас нахвалаад барай хийж барайж тий. Тийм ер нь тэгээд хийхгүй юм байхгүй. Тэгээд хамгийн гол нь бид нар урлаг гэдэг сайхан замаар хөл нийлүүлэн алхаж тий. Бас нэг халтарчихгүй те. Тийм. Бас нэг нийшээ хаза тэр тухайн үеийн нэг юм чи өөрөө тийм байсан учраас аль болохоор халтрахгүйгээр зөв зам руугаа бид нар голдрилуу явсан болов уу гэж боддөө шүү дээ. Юунийхэн үе угаасаа 90 он таад одоо яг нөгөө хүүхд тахунаас те. Тэр байх үед бол яг арчил гараал ид нөгөө уус бол ороо босгоо үйл те. Чек бужнуучсан үеийн нэг л те. Яг тэр чинь тэгэл үндсэндээ одоо манай одоо хамтлагийн ганц сүлдтэй болох одоо бараг сүнстэй ч гэж ярьдаг тий. Бүрхэг тэнгэр манай яг тэр тухайн үеийн нийгмийг харуулж исэн анх бид нар зохиож илээ шүү дээ. Тэр чинь ямар хэцүү байсан, ямар их зодоон зохион болдог байсан. Тэгэл бүхэл тэр юмны чинь яг ид шуурган дунд бол бид нар явж хөөгч хүмүүцсэн л тий. Нийгэм бол хэцүү үстэй тэр үед. Аймаар юм. Чамтай. Энэ араа нөгөө одоо ингээд жишээнд бажи битэр ингээд NB Talk-ийг эхлэх юм нөгөө панк рэп юм аа тэнийгээ залуу одоо сүүлийн залуу байхгүй. 90-ийн оны хипхопуу тайзны хард ингээд цус нуужаа хутгалцаа зодолдоод модолдоод гэд ярих юм гэдэг байхгүй. Гэтэл энэ ED-ийн одоо тэр тайзны харын зодоон бол одоо таны яг хийдэг байсан тэр нөгөө айр майр маара тий. Район районоороо тий. Харанхуу юу гэдэг ингээд хуваагддаг зодооны хажууд бол эдгээр софт буюу зөөлөн зодоо гэж байна шүү дээ. Гэхдээ тийм юу ч биш тийм. Ер нь одоо бол тийм зодоо гарах юм бол юу вэ тийм. Боо юм болох үү гэхэд. Яг тухайн үед чи яг нөгөө дөнгөж бас нөгөө бүлэг мүлэг гэдэр чин яг дөнгөж үүсчихсэн. Одоо сабоч гэдэг юмс Чингисэн суран дашуур тэг каунтоны арим гэд маш хүчрэх хүчрэх бүлгүүд үүсчихсэн. Тэг каунтоны арим гэхэд чин 400-500 төсөн шүү дээ. Налах одоо Төв аймаг тэгээд энэ хой чигнүүл бүр бүгд багтд хамаардаг байсан байхгүй. Хотын ерөөсө бүхэл дүүргээс нөгөө ирс нөгөө хүмүүсээ ирсүүлээд авцсан. Тэгээд 40 мянгад ч нөөр арчсан хувьсгалын одоо яг нөгөө батуулгооч гэдэг юм уу зориггооч гэдэг юм уу тэрийг хамгаалтанд явж ирсэн шүү дээ. Их хүчрэхэ гарч ирсэн. А тэгээд сүулдэ мэдээч тедэр чин тэгэл хөгчгийн хэрээр эн чин бас эн чин төр төмөр нүртэй шүү дээ. Яаж зүгээр ахав те тэр хэдэн бүгднийг ингээ айжмар дараад ингээл хэцэлцэн л Төрсөш амар гарч ирсэн шүү дээ. Би зүгээр нэг л инээдтэй хүмүүс юм ярихад чинь одоо манай хамтлагийн Пүүгийн эмсээ хоёр өрөвдлээ тэдний бүлэгт орцсон л явж ирсэн бас нэг хэсэг. Тэр яг аа иймэрхүү юмнууд бол зөндөө байгаа л да. Бид нар ч гэсэн зөндөө л арих гэдэг дээ. Одоо бас л их гар зөрүүлж л явж ирсэн. Мэдээж бидрээс ах л да. Тий. Тэгээд тийм ч барих гэж л үзэн шүү дээ. Тийм барина л дээ. Тэгэхээр нөгөө бидний чинь ганц ногоон пассворд энэ дош дошин дээр хөндлөн алхдаг дош дошин дээр пэйдэж явдаг маань ерөнхийдөө л бүжиг. Өөрөн байхгүй урлагч л байсан шүү дээ. Урлаг л бидний энэ хаач ерөөсөө энэ маш том пассворд юм олгосон. Микерт ч бид нар найзуудтай 13-т ч найзуудтай 19 ингээд бүхэл орионд бид нар нөгөө тохоо ятман нартай бүгдэнд нь найз болчихор чинь хөндлөгдөөж явчихор чинь
гой бүжиглээ явчаар чинь тэд нар чинь бид нар хүндэлж штэ. Энд дүүнэр хөөрхөн дүүнэр, энд дүүнэртэй нэ тэр яг. Араа бас нэг дарамтлуулчихгүй явдаг гэсэн хэвхэв. А тэгээд 92 онд хардас МС маань орж ирснээр МС бол Оросд төрсөн, Орос яг школтой. Тэгээд Оросд амьдарч байгаад ирснээр ерөөхдөө рэп болгоо маш хурдсд өгцсөн. Манай хамтлагт орсон. А тэр нь бидэрт их давуу тал болж өгцсөн байхгүй. А тэгээд би болохоор 90 бас 3 онд яг МС-ийн дараа орсон. Тэгээд намайг авсан шалтгаан нь болохоор яг би нөгөө хөгжим бүжигт байсан болохоор манай Тамираа маань бас харсан байхгүй. Ерөөхдөө бид нар бүжгээр бол хол явахгүй. Хизээнийг цагт бид нар дуулж таараа. Тийм учраас хөгжим мэдлэгтэй хүн авах хэрэгтэй. Тэр нь би болж таарсан. Тэгээд бид нар нэг байр. Тэгэхээр нөгөө би бас нөгөө хамгийн миний хүсэл бол хардас байсан байхгүй. Хардас л орох хүсэл байсан. Тэгээд төв дөдлөхөө би орсон. Ороод би ерөөхд ахлагч нь болсон. Чи бас менежмент хийн штэ. Тийм штэ. Ахлагч нь болсон. Гэхдээ чи Аажмар тэр чинь ингэж ингэж дарж явна штэ. Тэгэхгүй бол тэр нөгөө гетац гараад чи бас аймар гараад байгаа штэ. Ерөөхд төвчөндөө бол тийм хардас бол үүсэл хөгжил нь бол тэгэж гарч ирсэн. За. Гурлаа сайхан тулгаад за юу би яа. Сайхан ярилцлаа. Сонсох зүйл их байгаа. Яг юм бол гой явахгүй юм чинь нөгөө ингэж яг сонсоод үүсэл хөгжил анх таа бодтук крафт хатдаг. Тэгээд за 1993 онд хартас хамтлагт бүжгийн хамтлагт оржээ. Тий. Бүжгийн бүжгийн хамтлаг ба штэ. Тий. 90 онд байгуулагдаад нөгөөдөл чинь явсан бахан ба штэ. 3 жил явсан бахан. Тий. Тэгэхэд чинь анх чинь манай нөгөө хамтлагийн Тамираа одоо энэ 19 Джонги тэгээ Бацөх Пүүги ингээд маш бас нөгөө тухай үед нэлээд сайн бүжгэлдэх дандаа солист бүжгнүүд шүү. Дандаа гоц хоцлоор бүжиг хийдэг байсан нөхдөт чинь а урсгалаараа эхлээд тэд нар чинь Жанет Джексонор гарч ирсэн байхгүй. Тухайн үед ерөнхийдөө Майкл Джексон л одоо байсан шүү дээ. Майкл Джексон, Жанет Джексон хоёр алж ирсэн. Тэр хоёрын дуун дээр тэд нар чинь гарч ирсэн. Чи ч гэсэн Майкл Джексон бүжгэж байсан. Тэд манах нэг ихэвчлэн нөгөө бүжгийн уусууд болохоор нэг сайн мэднэ л дээ. Тэгээд дандаа солист бүжгнүүд дандаа аваргууд нь байсан. Тэгээд хоорондоо нэгдчихсэн байхгүй. Тэгээд яг Жанет Джексоныг бүжгэлч дуурайдаг болж байгаа. Тэгээд Джексон л ороод тэгээд Джексонс ерөөсө хартас салбарлсан. Үндсэн суур нь бол тэр. 90-р онд гараад угаасаа Монгол аймаг хүчтэй орж ирсэн гүсэж ирсэн л тэр. Джексон яг тэгээд сайн дураах уу тэмцээ. Том тэмцээнүүд болно. Тэ. Одоо манай энэ хүмүүс би эхлээд номингийн баярсаг ахаа төрүүлж ирсэн шүү дээ. Тэ шүү дээ. Тэ тэ тэ. Тэгэхээр бодох. Тэгэхээр бүх хүн орж бүжгэлдэг байлаа. Манай одоо энэ Хасын гавыгийн ахын одоо дүүн олзон шүү дээ. Хий тэр Спайга хамтлагтай байсан. Тэд нар ч гэсэн бас ингээд бодо бүгд төр том дарга нар болсон л да. Тэгэхдээ бүгд ерөнхийдөө одоо бидний үеийнх нь бол ерөнхийдөө тий бүжгэлдэг байсан. Ямар нэгэн энэ рэп гэдэг урсгалыг бол бүгд тойроогүй дайраад гарсан. Тэгээ бас тэр чинь хөгжүүлээд явсан. Тий хөгжүүлээд явсан. А нөгөө талд болохоор бидний эсрэг талд болохоор яг энтэй бүжгтэй хөгждөг адилхан нөгөө гангстерууд ч амар хөгжсөн багхгүй. Тэдрийн байраа, тэдрийн дээрэн, тэдрийн таахаа бол үнэндээ бол амар байсан шүү дээ. Одоо аамирос ингэдэг. Одоо чинь би үл мэдэхгүй. Аа биднээс хойш үеийнхэн бүр мэдэхгүй. Чи миний толгойг ингээд илээд үцгэд л мэдэгдэнэ. Хитэн сөрөн боо. Гэхдээ ер нь тэгэл тулааны асар их олон сөрөв аав шүү дээ тэр чинь. Зүгээр зодтолдохгүй шүү дээ тэр чинь нэрээ гаргахын тулд бас те одоо би ч одоо хороолох хороолдо бас хидэг гайгүй охтуудыг бас чи пиар их бай гэж тэр чинь тэгээд ирч хүчээрэл явж шүү дээ. Яг хөө бидний тухайн үед бол ганц ялгарч ирсэн юм аа бол мэдээж тийм аамар омголон бүжгэлж ирсэн залуучууд чинь хамгийн ихэлж бид нар гэлгэр хувцнууд өмсөж ихэлсэн. Эн чинь нийтээрээ л ард түмэн бүгдөө амьдрал нь хэцүү. Дандаа нөгөө ахагч нар маань дандаа хойш нарлагын богоноор дор явдаг яг тэр үед нь байсан. Тэгээд бид нар нэг азаа олж нэг гэлгэр хувц олж ирсэн. Тэр маань тэгээд ерөөхдөө тамга маань болж байгаа байхгүй тий. Юу л сандгийн маань таны хороолын эцэст явж байгаа бид хэч юм 10 жил дэвсэн хороолын эцэст яг харчихсан бохгүй зүгээр амар гялгар аа энэ гарц юм марка гэдэг нь яхан энэ үүшд гэж харчихсан. Гэтэл бид нар их зүв явсан бохгүй яг зүв замаар хэрвээ бид нар буруу жоох ингээд хазаагаад одоо ахнартай ч үгүй юм ингээд тедэртэй нийлэл явсан бол тэгэл энэ урлагч нь бас жоохон ухрахч байсан юм уу те нэг тиймэрхүү төвшин бас ажиглагдах байсан. Тэгээд манисын хувьд болохоор одоо хамгийн ах 95 онд гинжгээд яг Монголд анх удаа ингэж рэп концерт хийсэн шүү дээ.
Тэгсэн чинь 3 хоног 3 хоног хийж байгаа байхгүй цирк гэдэг. Тэгсэн чинь амар сонин одоо юм бохгүй. Тэр бол одоо энэ люминантгтай маш холбоотой. Аа за. Тэгэл би мэдэр тухайн үед чинь бас ингээл багтааргийнхантай ингээл багтааргийн одоо бас хамтлагууд ингээл арда бүжгийн хамтлагууд авцсан 12 дуугаа гаргацсан. Тэгээ ямар ч байсан тоглоё гээл те. Клип клипээ зацсан бас тэгээ одооних шиг бол ингэж амар хөгжөөгүй шүү дээ. Бүх юм нь ингээл тэгээд байжсэн чинь манай нэг хитэн бүжгчд ирсэн. Гой гой тухайн үеийн тэгэл бид нар чинь бол яг нөгөө яг ингээд дуу муу хийчихэр чинь хүн цаанаас ингээд огшоод ирд юм байлээ. Тэгээд нөгөө бүжгэндээ бид нар бол хэнийг ч урд оруулахгүй шүү дээ. Тэ тэргүй бүжгийн тулгцсан байгаа юм чинь. Тэгсэн чинь нэр манай нөгөө бүжгний ард үжилжсэн хүүхдүүд маань зарим нь ингээд алдаад ер нь болохгүйсэн бохгүй. Тэгээд би нэг нь за чи ерөөхдөө болохгүй маана ахын доо энэ удаадаа ингээд болчихоо те. Бид нар одоо тоглолт болох гэдэг нь ингээд минут уучлаарай гэсэн чинь тэр танаа люмин амлагийн эмс гэж дарсэн. Аа за. Ингээд эмс гадаа гараад штэ. Өөлсөн бохгүй. Аха. Одоо тэр их эмс гэж сонсоо. Эмс их муу юм уу гэдэг. Чи хэд он? Эмс чинь 80 хэд он юм? 90. 95 оныг ярьж байна. Эмс нөгөө эмс юм шиг манай эмс юу тий? Танай эмс. За. Э энэ түг их эмс гэж сонсоо. Эмс эсвэл би эмс гэхдээ хитэс андуурсан байж хүнийг андуурсан байж болохгүй. Би бол олж байгаа юм байна. Хэлэхгүй штэ тэр чинь. Энэ чинь бол хамгийн гоё төөх нь баггүй. Ингээд эмс гадаа гараад би эргээд ирнэ марка гэдэг өөрө шүд суусан баггүй. Тэгээ уулаад эргээд ирсэн одоо люмино гэдэг нь амтлах нь баггүй. Манайхаас яг эмс юу анхаа бас бүжгэлдэг бүжгэлжсэн хэрэг үү? Биш эмс. Яг эмс юу? Эмс. Эмс чи яг ихтэй за яг тухай нэг анхаа бол одоо люмног анх анх одоо байгуулж байгаа чинь зоо анхаа тамираа хөвлөлт тийм ч бид нар байгаа шүү дээ. Тэгээд манайд чинь 300 гаруй одоо миний сурхсан бүжгчтэй 300 гаруй бүжгчтэй байсан. Хөө. Тэгэхээр энэ тэндэс би бүгднийг нь одоо тухайн одоо одооных шиг одоо нөгөө нэг боди модигээд одоо юу нэдэв шүү дээ. Би бэлдэржүүлэх одоо клубүүд одоо хүний одоо цаг чөлөө цагийг гоё ингэж яг клубүүдийг бид нар тэгэхэд өнгөгүүл хийчихсэн байхгүй. Энэ бол бидний соён гэгээр үл өгөхгүй. Тэр үед угаасаа нөгөө Ууса харсарна хартас гэдэг хоёр хамтлаг өөр өөртөө инстил имижтэй. Тэгэл угааса ойн ч харсарна юм бүжгч, ойн ч хартас юм бүжгч гэдгээр л ингэж сваг болгож өнгөрдөг л үе юусэн шүү дээ. Тэгэл яг нөгөө хоёр нь ч хоёр уусгал байгаа л да. Манайх ч нь болохоор дан рэпэд байгаа живсэн байхгүй. Рэп нь болохоор нөгөө бит нэрэ ондоо олчж байгаа шүү дээ. Дан гэдэг ингээ мал ороод техно болохоор ондоо л доо. Түвц яг нэг хэмнэлтээр явдаг. А одоо бол техно бол одоо яг Европт л байж байгаа шүү дээ. Тэр чинь одоо юу болго? А бидний одоо стил болохоор өөрчлөгдөд одоо хаус рэп гэсэн усгал руу орсон. Тийм тэгэхээр яг үндсэн рэп гэдэг жанжин шумуул дараа явж байгаа байхгүй. Тэгээ хипхоп бол тустаа. А хипхоп бол тустаа энэ чинь жанр нэр одоолоод. Тэгтээ нөгөө за бүрхэг дэнгэр гарлаа. Бүрхэг дэнгэр гарлаа. Клип нь 1994 онд гарчээ. Тэгээд чинь бүм болж байгаа шин. Монголчууд цоо шинэ үзэж байгаа шин. Тэгж ингээд шүүмжлээл. Тэгэл бүр юм гялгар гялцэл ингээд дүүрээ бодсон нүдний шилтэ гялцэл клип үзэл шокнд орсон. Тэр ер нь нийгэм яаж хурсан дээрээс нь та нарт яаж нөлөөсөн? Гэхдээ тэр чинь тэгээд маш гоё байгаа шүү дээ. Бид тэр бүр тэрнээс ч амар хийе гэж бодсон. Ягаад гэвэл дууны үг маань маш хүчтэй байсан бохоггүй. Яг тухайн үеийн бид тэр одоо жасраа тэ а төр үржсэн шүү. Төр үржсэн жасраа. Одоо баг тийм багванд тэгээд нийлэн тон тон төрийн өндөрлөг рүү хандсан үгнүүд битсэн бохоггүй. 2 дугаараад гэн. 2 3 дугаараад гэн. Тэгээд бид нар гудамжинд цохиж явж байгаа шүү дээ. Энд чинь нөгөө залуучуудын соёлын төв бүжгэндээ орчоод хороол руугаа алхаж байгаа. Ямар ч тийм такси унаа мунаа байхгүй зогсохгүй. Тэгхийн тулд бид нар ингээ алхаад явж байгаа. Тэр хооронд тэр өөрө гарсан бохоггүй. Тэгэд яах вэ гэхээр бидний амьдрал хэцүү байгаа юм шигтэй. Ерөнхийдөө л тэгэж үглэж ийсэн. Одоо тэгээ идэж уух юм уу чи үн өсчихсэн. Үнэхээр бид нар чинь тойлдож байгаа юм шигтэй гэсэн маягт ингээд дуунач үгэж орж ирсэн байхгүй. Тэгэд энэ төр засагдах байгаа нөхцөл манисыг ийм болгож байна гэсэн санаага тусгаад ингээд явсан байхгүй. А тэгээ тэр үгнүүд мань амар хүнд үгнүүд байсан. Тэгээ сүүлдээ энэ чинь би өөрөө нөгөө бас нөгөө дуу хийхтэй яг ингээд аюу болгож өөрөө хөгжим дээр зохиж байгаа шүү. Тэгтээ би зөөлсөн байхгүй. За энэ бол амар юм байна. Энэ арай дарктай. Ягаад гэвэл манаа нөгөө эцэг их
хоёрчлэн нөгөө нөгөө бас нөгөө хүмүүжлтэй авч хөгжмийн зохиолч байсан. Эндрэ гэж хүмүүсэн маш олон шамнартай яг хуучрын багш хөгжмийн зохиолч хүн бохгүй. Одоо ингээд шамдэрнэ гэдэг одоо Монголын мундаг мундаг зохиолч. Тэр хүн чинь надад бас юм хэлж байгаа шүү дээ. Чи одоо арайчтай юм одоо миний нөгөө нэг төгөлдөр хур дараал ингээд том өрөндөө ингээд бичгнээд ахарч гайхна үст дээ. Тэгэд үгнүүдээр бид нар ажиллаж гисэн багхгүй. За үг бол хүнддэх юм байна. Гэт нөгөө чонымын номнуудыг авч унссан багхгүй. Тэгээ чонымын ном чинь яалтчгүйл бүр яалтчгүй төрөх юм л хип хоп рэп гэсэн. Тэгээ тэрний үгнүүд нь манайс нь алдаал. Чонымын шүлэгнүүдээс бас нэлээд олон шүлгийг авсан. Газар тэнгэр тэгэл бүрхэт тэнгэр дээр ч хүртэл оруулсан. Тэгж нэг зөөлсөн. Зөөлсөн. Тийм зөөлсөн. Тэгээд ер нь цаашдаа ер нь хэдэ мэдээж урдлаг яг утгаараа хөгж. Don't you wish your phone was fun like this? Don't you wish your phone looked more like this? Don't you wish your phone could flex like this? Don't you wish your phone could fit in here? Don't you? Угаса ярьдаг байсан л та. Төрний нэг нэрэд том. Тэгээд ярангууд угас хороолт угас хард тасхийн аамир гэж. Тэ? Хороолт. Тэр тэнд бол угаса ногоон паспорт шүү дээ. Тэ ч юм уу хий. Гүүрд. Үгүй хаасаг бол ногоон паспорт гэсэн юм шүү. Манай хандлагч юм баггүй. Бацуух болохоор 1900 өрийн хэрэг болчихж байгаа. За. Жон гэ чинь 19 атман. Аха. За ингээд би микрес сондор гэд хамтлаг аймаар алга дарахаар сондрын толоологч нь авчиж байгаа гамбаг нь авчиж байгаа. Ингээд микр бол ингээд гэрдэж байгаа шүү дээ. За тэгвэл байж байгаад хороолынх нь бол мэдээж ойлгомжтой шүү дээ. Манай пууги байна, тамира байна, би байна. Тэг ингээд хаач бид нар хөндлөн болоод ирсэн багхгүй. За ингээд явж байгаад Бахтөрөгт манай бас найзууд айстоп гэд бас хүчтэй хамтлаг гарч ирсэн. Энэ нь болохоор нөгөө бүжиглдэг айстоп тий. Бүжиглдэг. Энэ нь болохоор нөгөө 23 яг одоо бас нэг тухайн үеийн нэг элит одоо залуучууд байх нь шүү дээ. Тэгээ аав ээж нэг гайгүй яг тэндээс бас сурч мэдсэн юм их бий. Тэгээд би ч айстопт орсон, буцаагаад ч би хард таста орсон гэд энэ яриул их асар их түүх болно. Их удаан юм болш. Тэр чинь нөгөө сонд бүжиг хамтгуудаа сондор талст тий. Тий шүү дээ. Талст хүртэл байсан. Талч ч одоо 5 бодлого л сүлд номын тас тамлах гэсэн тий. Бацөхтэй явж байгаа номын тас тамлах болсон. Тэгээ тэр юу вэ тий? Амар политикл биш. Тэр нөгөө тэнд байгаа тэр хамтлагийн толгойлогчийн аав энэ юуных нь төлөвлөгч гэх нөхөр тэр бол тэр чинь өөрөө нөгөө эн чин дискондэрс харагдчихж байгаа байхгүй. За яг тэмцээн уралдаан болно. Хэн маллалж яах гэхэр чи ойлгомжтой. Яг нэг хитгэл хүн байгаа юм чи. Тэгээ тэд нар л нীলцсэн байхгүй. Тэгээ нীলчгэр чин нөгөө бүжиг чин төгс гарна шүү. Тэгээ төгс гарна хэдүүл банисын нөгөө юм чи маш хурдстай гарна. Тэгээ уралдаан тэмцээнүүдийн дандаа төрүүлээд байгаа чин ойлгомжтой болсон. Маш олон амтлагууд гарсан. Тэр үед ч угсаа бүжигийн тэмцээний чин залуус юусаа гөчсөн байнг оч үзэн. Одоо ерөөхдөө унтаа байсан нойрны попыг л банис рэп гэдэг энэ сайхан урсгал сэрэж энэ олон жил одоо өнөөдөр тэг зассан зам маань их сайхан болсон байна гэдэг л хамгийн гол нь тэр. Тэр яг гоё. Түүхэл угсаа гоёс. Нөгөө ингэдэг анх нөгөө эхлээд дуу муу яаж чүлж яваа. Дуу ханас үед бол дуу. Харин одоо яг тэр айстоптай эхэлж байгаа бохоо. Айстопынх нь болохоор ханга, жавха, тулга гэд дандаа 23 их төрсөн. Одоо манай найз нар байт. Тэгээ нэг өдөр хангагийн ах нь сүүлд буянгийн жагаахтай нীলцэн. Буянгийн маркетингийг их батжсэн нөхөр Алтай гэдэг нөхөр واخхой. Чи мэдэх нь үү? Том Алтай гэдэг. Харуул барах уу тэрийх хаа. Тэр их сураг тасарсан. Тэгээд тэр болохоор нэг хэсэг яг энэ урлаг руу гүн орсон واخхой. Тэр тусмаа оо марки Snap Music Factory бүр судлаад тэгээд надад намайг дууддаг واخхой. Марка хэдүүлээ хамтлагаа нэгтүүлээ. Айс тас болъё гэдэг. Юу солиороод байгаа гээд би ингээд хөгжим оруулаад ирэв. Бүр тий. Одоо ингээд чи хөгжим дартай юм чи хэдүүлээ хөгжим панограм хий. Тэгэд давай гэдгсэн чи нөгөө чи синтезатор яа юу вэ? PSR 10 510 л үнэг юм. Кас оруулаад ирж байгаа юм. Хаа тэрэн дээр нэг коноо дасан дүүд. Яг манайсыг хүсээд ирсэн хэдэл чи тэнд явж яваад. Тэгэд ахны панограм тэн дээр хийж байгаа байхгүй. Тэр нь болохоо нөгөө
чин бас нэг хайр дурлын нэг зүйтэй юм ийсэн ба. Тэгээд нэг Астаф тухайн панограм балайг тэгж гарсан. А тэгээд сүүлд манай нөгөө хөгжин бүжиг төгссөн манай оо хүмүүс бол нэг сайн мэдхгүй байна. Гори гамбаа. Гамбаа бод учраас аймаг хүмүүс шүү. Талигч тий. Талигч тий. А найз маань ханаг аймаг хэдэг хүмүүс юм тий. Найз маань ах X Pokor X3 гэдэг оруулж ирсэн байхгүй бас тэр чинь амар үнэтэй юм байгаа шүү дээ. Одоогийн яг хамгийн сүүлийн үеийн платформ оруулах интернетийн бүх юм нь оруулаад ирж ин л гэсэн үг байхгүй. Korg X3. Тэр нөгөө том энэ хоёр ах дээр очисон ихлээд. Хов ах дээр очиод. Миний ах энийг ингээ ийм фонограм ямаар байна гэсэн. Ах бол үнэнгээс. За ах нь бол ойлгохгүй байна. Энэ арай биш байна гэх. Юу ч ойлголтгүй. Нөгөө орч чадахгүй байхгүй. Тэгээ ахуутай нэлээд хэд хоногч уусан нэмэр байхгүй болсон. За боли энэ хоо ах бол бүтэхгүй байр гэж. Уух тусан марга бүтэх. Уух тусан нөгөө энэ явахгүй. Бүр зохион дээр орох гэдэг тийм. Тэгээ за энэ хоо ах бүтэхгүй маань боли гэд. Тэгээ харин аз уу гори гамбай орж ирсэн байхгүй. Тэнгүүт гори гамбай би гертэ байруулаад тухайн үед бид нар ч бас нэг за тэр мөг төгрөний талаар яриад хэрэггүй байх. Тэр тэгээд масэрэг бид нар бол бас ер нь бол их чинэлэг байсан. Масэрэг мөнгөтэй байсан. Тэгэд тэр мөнгө маань бас нөгөө бүжгэлж байгаад бас олсон мөнгөнүүд бас байгаа. Бид нар нөгөө Монголын хамгийн анхны бар таакс нь 2 доллар гэдэг дандаа гадныхын үйлчлүүлэлт баарна бүжгэлдэг гэсэн орон цагаар. Тэгэд менежер нэг ингэж титми одоо утган батаах шүү дээ. Тэгэд банис ч нөгөө цалинтай мөнгөтэй. Тэгээд тэр мөнгөө банис тэр фанограмд өгч ирсэн байхгүй. Тэр чинь тухайн үед нэг дуугийн баг 30,000 төгрөгөөр лөөд их л үнэтэй хэлгсэн. Их л үнэтэй хэлгсэн. Тэгэл тэр мөнгө нь бол амар байсан байхгүй. Тэгээ 21,000 төгрөг өгч лөөд. Тэгэхэд сэхэтний цалин 400-500 төгрөг л байсан шүү дээ. Тийм л баг. Тэгээж аавын цалин бол тэмэл байсан. Тэгэхэд манайс тэр фанограм тийм их мөнгө өгөөд тэг би гертэ хийчихсэн байхгүй. Амар мөнгө шүү дээ. Тэг. Тэгэд яг гертэ нэг горыг талигчиг авчирж ирж байгаа манай хоёр гертэ хийгээ. Тэгээ шууд ерөөсөө нэг сар суухад 11 дуу яг төрсэн байхгүй. Тэгээ манайхан дэлхийн охин заяа санаа минь газар тэнгэр бүрхэт тэнгэр гэл. Тэгээ дандаа темирхүү дуунууд төрөл. Тэгэл ерөөхдөө ингээд огшол ирд юм бэл. Одоо дуулж болох юм байна. Одоо алах юм байна гэл. Тэгээд хамгийн сонь тэгээ дуунууд фанграмд бэлэн болчлоо шүү дээ. За одоо хэдүүлээ хоолоо хаанач гүгсэн студ байхгүй. Тийм ямар юмний студ байдгийг бэ. Тэгсэн чинь байдраг ах гэд юун дээр байна. Соёлын төв дээр нэг байсан. Тэгээ 102.5 дөнгөж гарч ирж байсан. Аа, тэд нар арай бичээгүйсэн. Тэгээ бид нар үндэсний телевизтээр бичиж байсан байхгүй. Хөх тэнгэр араач явсан зүгээр. Тэрэн дээр хамгийн их хоолоог орж исэн чинь манисыг бас нөгөө захирал махирал нь харж сонсчод цагнаад одоо ийм дуу гэчих юу ах вэ? Энэ атха боломл. Тэгээ зэр чинь бабинер бичдэг. Зөөрөө мэдэн шүү дээ. Бабинер бөөнөр ингэ сууж хагаад 5-6 ингэ ганцхан микрофондор хоолоог ордог. Алдах их хөх байдаг байхгүй. Алдуул тэгээд монтаж байхгүй. Тэгж хамгийн анхны бүх дуунууд гарч ирсэн. Төрж ирсэн. Тэгэхээр тийч бас амар скил шаардна алдах хэрэг байхгүй гэдэг чинь. Тийм. Тэгэхээр нөгөө нэг үгнүүдээ маш сайн шийдэлсэн байх хэвээр. Тэгээ манай бүгийн мөгөч ямар хэлээ чирээд нь. Тэгээ алдан тийч нөгөө дуулахаас илүүхий марк хизээ шаах гэдэг чинь юм гарч байгаа. Би бол ингэ дуулахтай биш. Хий алдах бол гэдэг гацх микрофон дээр чи дүнд нь амар гоё явж байгаа. Нэг нэрээс хизээ хараас гар авч ирсэн. Тэгээ гацх микрофон дээр тэгээ өөхл нэг алдааж явах маа гэж бүгдээр. Тэгээ тэр амар зэрэгжэлт байгаа хөөхгүй. Бид нар яагаад гэвэл нөгөө маш хурдан юмаа гармаар байдаг. Нэг нь алдаад ингээд татаад эхлээд яг одоо битээ алдаарэ гэдэггүй сүулдэ бүр алдаад байгаа нэг хүн алдчихгараа тийг алдаад идэв бэ явдггүй бэ алдаад тийм бүр дарамт болоод байгаа шүү дээ одоо алдчихгүй тийгэд баг дууд уулахаас төвгшөөж байгаа байхгүй тэгсэн мөртөө дуртай байгаад идэв хөө тийч ихтэй дуу сурд тэгтээ бас тэр үеийн бас дуучд ягаад бас нэг өөр байдаг тийч бас дуу сургад юм шүү бас аамаар тэр бол яг авискун бол тэр үед хизээч байхгүй болохгүй дуучин байна гэж байхгүй болохгүй одоо бол бүр бүгднийг алдсан ч засчих болдог тийм програм байж таг мөрөөрөн засчих мөрөөрөн засчих үгүйгээр засчих болдог програм байж таг чи хамгийн баллаа тэгсэн шít сарын төвөө чи хамгийн анхны тоглолт болохгүй инээдхийн хүн гээд тэгсэн чин тэрэн дээр нэг ганх хоёг ахнаа хариулаад тэр чин гадныхан тэглэ зөрүүлж ийсэн дисенкатер цөөхөн хүнд дандаа нэг гадны орц морц одоо феодлуудад хийж штэ цомхон тэгээ манах оролцож ийсэн бүжгэлэл
Тэгээ миний дүндэр ийм дундар бүжгэлээ шүү гэж ажилласан чинь. Тэгэл явлаа 2-3 өдөр прогонтлоо. Хордуу хоногоос нь менеджер явах гэдэг бол угаасаа гангстер дэчэр зодоо болж шүү. Хордуу зодолт. Ган хуйг ахма гайхаж байгаа юм чи идэрч өдөө ямар юу санал мандлав чи шидэж байна даа. Тэгсэн чинь ерөөсө ганцхан хөдөлгөөн дээр алдахд манайш тэгдэг байсан. Тийм амар хариуцлага өгдөг байсан байхгүй. Чи яагаад алдаж байгаа юм? Уу би хийсэн штэ гэдэг юм уу бидний бодлоо яагаад? Уу тийм байсан штэ. Амар зэрэгжилт байсан байхгүй. Энэ зэрэгжилт маань би дараагийн 300 дээр 300 гарын шанартаа бүгдэнд нь гаргасан байхгүй. Яг нэг хүнсэг болгосон байхгүй. Бүгдийн зад хайсан юм штэ. Уу юу татахгүй болохгүй штэ. Тэр чинь надад энэ чинь гүмс отохгүй л байна. Надад энэ чинь нөгөө нэг шиддэг ингээд дүв мүп байгаа юм чинь. Билдсэн тэр чинь. Тэгээ бид нар энэ хамгийн том алдаа байдیں۔ Рэп үрд бүжгийг бол бид нар маш гоё тулгаж өгсөн. Хамгийн том алдаа нь бид нар дандаа гуталтаа бүжгэлдэг байсан байхгүй. Тэр маш том алдаа болсон. А тэр гуталтай нөгөө тухайн үед Гондурас гэдэг нэг бала гутал мод болсон ш том том юм Израиль шиг гуталнууд модон дор ядчихт бид нар дандаа төмөрийг натсан. Нөгөө төмөрөнд зодтолтоод амар байдаг байсан. Нөгөө юм юм өшгөлөхөд хөлмөл нам унагадаг байсан юм чинь. Тэгээ дандаа тийм амар тоноглогдсон төмөр гуталтай тий тэрнтэйгэ бэлтгэл хийдэг байсан. Тэр амар бас муу нөлөө үзүүлсэн л та. Эрүүл мэнд. Эрүүл мэнд тий. Бөөр зөөр тий. Тэр чинь яг сүулт нь мэддэгт тийм л. Тэгээ яг нөгөө бүжгчтэй бид нар чинь ингээ авсан. Тэгэл одоо яриул их л юм байна да. Тэгээд манай айстоп хамтлагдсан хаагийн бүгд ингээд гардаг штэ. Тий. Одоо тий цаагийн байна тий. Одоо тэгэл соко дууч ингээл Монтерепи ирхмэй гэл ерөнхийдөө маш холон хүчгчдэг би ардаа авсан. Эдрий юу гэж яасан бэ гэвэл яг нэг хүн шиг болсон байхгүй. Гэхдээ би нөгөө нэг сүулдэ бид нар чинь нөгөө дуунд ороод тедрийн нөгөө амьдрал нэг анхаарахгүй байхгүй. Бас алдаан тэр. Тэгсэн чинь нөгөө гадуур яаж явдгийг би мэдээгүй. Тэр чинь мань нөхдөө чинь жинхэнэ арин бариачд байсан байх. Жинхэнэ дөвөж юм. Жинхэнэ дөвөйдөг нөгөө одоо манай цаагийн хаагийн гэхэд чинь төмөр замаар бариад зүг жиг пүүцний дээрвчд байсан байгаа хөөхгүй. Нөгөө нэг ирхмээ гамбаа гэхэд чинь нэг дүр ороо барай хэзээ. Баавар ортой дилээд барай хэдэг юм яа гэдэг. Тэгэл явж идэг. Тэгээ тэрийн над дээр нөгөө нэг өдөр эцэг их нэрсэн. Тэгээд энэ одоо ахалж байгаа нөхөртөө нуулцмаар байна гэд. Тэгсэн чинь яасан ингэ гараад ирсэн чинь нэг ихт сууж байна. Тэгсэн чинь өө хөөхөд зайлуулна. Нэг хүүхдэд дагуулсан. Ихч орж ирээд танаа бүжгчээд гэдэг одоо манай хүүхд ингэ үнтэй цайтай 70,000 төгрөгөөр авч өгсөн тийм пүүзэг дээрдээ. Би тэхэл анх пүүзний үнийг мэдсэн. Тийм үнтэй үед юм уу гэсэн чинь тийм штэ наа чинь. Тэр чинь мань нөхдөө чи өдөр болгон пүүзээ солиод өгдөг гэсэн байхгүй. Би тэгэхээр нэг тоод итэр. Үнийг мэдэхгүй гон чи. Үнийг мэдэхгүй тэгээ пүүз гэж сонирхдагчгүй байсан юм чинь. Тэгсэн чи яагаад гоё билэг ирж байна. Оо. За энэ чи одоо нөгөө алтан газ рестораны одоо брэнд хоол За тэгээ. Гүзэрийн орхог нэрч шүү дээ. Оо за. Наана задлчаад байж дээ. Задлчаад тийм. Эй бацар. За гүзэрийн орхог. Энд чи бас гүд том мэд юм шүү. Тийм байна. Үргэлтийн цаг. Барэ зэрэ би нөгөө нэг ин чи барьд үтсэн үү? Үтсэн. Үзээгүй хүмүүс гэж байхгүй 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 тий. Тий. Бариул нь тэгээд барьнасаа орсноосаа гарах хэцүү байдаг байлаа шүү дээ. Тэр чинь гэж байгаа гарахгүй бол тэгээд уснасаа чи миний цанц хэзээ өмсцэн гэж хэлсэн шүү дээ. Би бол бариулахгүй гэдээ зодулж исэн. Тийм л зовлонтой үе юм чи. Тэр нөгөө нэг зодоонууд гэдэг ааштай тий. Одоо каунтоны арим, юуны арим, харанхуугийнх ингээл тэр зодоонууд яг тэр одоо ингээл канонууд дээр гардаг шүү дээ. Яг тийм их үе канон дээр гардаг шиг зэрлэг зодоон болдог. Тэр бол бүр тэр кино цааш шүү дээ. Кино цааш юу? Кино цааш. Нэг өдөр би 29-р байр гэ одоо хороолоо яг 29-р алдартал да. Тэр байран дээр баг найзтайгаа нэг охин дээр очдог бол. Тэгсэн чи яг нөгөө тэг нь өргөдөр харчихгүй юу? Тэгсэн чи хаана дэ 29-д. Тэгэл нөгөө очдөг болоод тэг чи айж байгаа шүү дээ. 29-д очивол манайс бас зодолт зодон болно. А тэр зодо яах вэ? Тэгэл
тэгсийг л додтол гарахгүй л үгэж бодоод. Тэгээ нөгөө охтууд дээр очдөг гэж байгаа нэг байнга очдөг болчихж байгаа байхгүй юу? Нөгөө дүүл маань ч дуртай, тэгээ бид нар ч дуртай. Тэгсэн чинь нөгөө дээр харахуг нь бариулж байгаа. Харахуугийнх нь бол одоо бүгд өгцөн л дээ. Тэгтээ хамгийн харамсалтай нь бол харахуг үнэндээ хүн биш байсан. Бүр хүн биш. Хүний бүр адгууд байсан. Яг энийг би дараад нь хэлж байгаа нь бол яг тэд нар үнэхээр ярахчд байсан байхгүй юу? Хүний зүгээр барихгүй шүү дээ. Хүнийг одоо хамгийн муухай байлаар хэрцгийгээр зодно. Хамгийн байлаар бүр байхгүй болтол нь зодно. Тэгэл тэр нөгөө танхаа хэрэг бол бүр тэд нар дээр овоорцсон. Бүр ер нь бол амар тэр нийгмийн хөгийн гарууд байсан. Хоролт юм биш үү? Хорол одоо харах үгээр нэг гэр хоролохгүй юу? Миний соотын хошоо. Тэднийх нь нэг бариулаад би зодуулаад. Тэр ат маань миний хөлийг үнс гэж байгаа байхгүй юу? Гутлыг үнс гэдэг. Би үгүй гэсэн. Тэрний орон зүгээр алчих алчих гэдэг. Жохон бацаан байгаа шүү дээ. Тэгээ нэг үхтлээ дэлбэртлээ зодуулаад тэг гарч ирсэн. Тэгээ би гарахтаа би занахгүй. Би ихтэй яаж хийж байгааг би танараа шөшөөг аавна гэт. Яг дүүхэд дэлгүрч яг манай өөдөөс харсан. Аа дүүхэд. Тэг. Одоо тэрэн дээр л одоо барьж авъя. Миний тедэр чинь надаас ахнар л та. Тэгээ би тедрийг дийлэхгүй юм чинь би ахнарыгаа шургасч байгаа байхгүй юу? Аа нөгөө манай гэр нөгөө яг хорол тэр чич баг ор золго атмад ядаргаад тэг ахнартай шургаж байгаа байхгүй ш аха энэ одоо харахгийнх нь манай хоёрын байрны ахнарыг одоо үзийгээд ах яхаа мах шургах тэг дүүгийж байхны зодох юм гээл тэсэн чи ахнаар хөөтэй гжил үү тэд тэг үрээд ирэлдэгэ мэрэлдэгэл тэд нар чинь залхуураад байгаа байхгүй яваас очиж чадахгүй тийш гэр ороод орж содлож лээ зүгээр ирүүл үзийгээд идэг тэг би бүр яаж хэдрийг зодтолдуулах вэ гэж байгаа бас дайны тагддаг юм шүү. Тэг дайны чинь дайн байхгүй. Түнүүд би зар тавьсан байхгүй. Бичээд хоёрын агийн нэг үүдэн дээр нь зар тавьсан байхгүй. Харахуугийнх нь хоёрын байрных нь анхаар гэж хаад зар бичээд би ч нөө зодуулсандаа л өсөрхөд нь шүү. Тэдэн сарын тэдний тэдэн цагт тэр юун дээр бэлэн байгаараа маягаараа гэх тэ атма тэр боогоо могоо гэж Тэгээ би тэр бичгээ цааш нь авчиж өгч байгаа байхгүй ахаа ингээд зар тавьчихсан байж тэгш. Гэл тэгэл ерөөс ингээд хатцсан. Бүр ингээд нөгөө чинь одоо нөгөө нэг атмаанууд чинь би шургацсан юм чинь бос чиглэж штэ энэ тэн жарсаар байгаа. Тэр чинь босох гэж болсон 2 3 өдөр болсон юм аа. Тэгээд 13-ийн сургуулийн одоо хороод ич чинь тэр чигээр чулгаа талбай байсан байхгүй. Тэнд үсэх юм байна гэл. Би тэр нөгөө ч очоод бас зүгээр байхгүй юу зар тавьчихж байгаа шүү дээ тэдэн цагт үзье тийм хорлолтой байсан байхгүй тэгсэн чинь яг тэгээ тэр зодоон болсон пээ тэр зодоон бол ёо хүн амт өгч өргдөг үз дээ өргөж ямар ч үсэн маш олон хүмүүс утгалуулсан тэр чинь ерөөсө хоёр тал чинь юм байгаа байхгүй одоо манай байрных нэг чинь захын харагдахгүй шүү дээ ерөөсө за 1000 гарын юм цугларчихж байгаа 1000 гарын Тэнгүүт нөгөөдөл чинь ирдгүй. Харанхуй нэг шүн болчлоо. Тэр чинь 100 ч байсан юм чинь. Тэгэл ахнас чинь ингээд хүлээгээл. Тэндээс зүүн арагийнх нь орж ирж, ард аявынс нь орж ирж. Манай байрыг дэмжээл ороод ирж байгаа хөөхгүй. Тэгэл ингээд 13 буруу ингээд ерөнхийд ингээд бүрхээд ирсэн ингээд. Маш олон ингээд залуучууд. Тэгэ дандаа ахнар шүү дээ. Тэгэ тэд нар чинь их баярлж ирнэ. Хойно мойно нөө юм юм яаж хаад хоглодо гарцсан шүү дээ. Тэгээ бүгд эрэм очих зам чигээ эндээ турба мурбарнуудаа ингэ хийж үйцэн. Тэгээд заа зун мазар нөгөө сүх мөхнүүдэд барьцсан. Оо тэгж л тоглож яг яаж байгаа юм бэ? Тэгсэн чинь орой олчлоо ирдгүү. Тэгэл орой олчлоо ирдгүү. Би чинь нөгөө сандарчж байгаа байхгүй. Яана эдэр чи ирэхгүй юу? Затаа ийм сайхан одоо цогдоо болж байхад чи сайхан. Ахдар одоо зодтолдохгүй өөрчлөл бүр хайрыг болох гэдэг. Хамгийн яг манай өөрний хоролын бүх ахнараа цугларсан юм чинь. Тэгээ би ахнартай итгээд байгаа шүү дээ. Эдэр л ална. Одоо эдэр бол хангалттай баавна. Тэг хангалттай газар дээр нь дэвсэн гэ. Тэг би гүөхгүй юу? Эдэр одоо байхгүй маань гэ. Динжрүү гүгээд байсан чинь. Пэ амьдралдээ би тийм шаахс нөхрийг үзег. Бүүр ингээд тэр гэр ороолын цаанаас ингээд одоо нэг игнэ 5 6 хүнтэй тэг. Тэгээд ингээд цуваагаар ингээд ороод ирцэн зөө. Алхаа явж байгаа шүү дээ. Аа томоо дуулаад алхаад ирж байгаа шүү дээ. Чи бүгдээр ингээд юу гоцоолгоцсон. Үн нь үнэ гонцоолгоод турбаан дуулаануудаа гоцоолгоо. Тэр чинь яг нар бууж байгаа амар харагдтыг. Балтрын зэрэг шиг. Яг зэргүүд. Тэгэл хоёр тал ерөөсө шууд ингээд бөмбөгдөл орд юм бэл.
шууд ингэж уулзах юм бол зогсохгүй шууд. Оо, ерөөсөө л ингэ нэг нэг оо гэдэг юм. Хэлэхгүй байх уу гэдэг. Хизээ язааны юм шиг ингэ л пижигнэл өгдөг билээ. Аа, тэгвэл баг 1000 тал талаас 1000 мянга үзсэн. Оо, тэр аймар тэр үстэй. Тэгэл тэр цодон ашгүй дарагцсан. Тэгэл нэг хэд хоногийн дараа ерөнхийдөө тэр цодоо чинь тэгээ цагдаа магдаанаар орж ирж байгаа. Цагдаанаар орж ирж 2-3 нөгөө юунуудын тэг тасгууд орж ирж барьж авч байгаа байхгүй. Эн чинь нөгөө нэг хүмүүс боогнороо дахаар чинь зодоон болох гээд байна гэж бас нөгөө тохойн хүмүүс чинь ярина штэ энэ тэрэг. Тэгээ яг тэр зодоон дээр нашгүй орж ирж салгаж ийсэн. Тэгээ дараад нь яг нөгөө нэг нэгээрээ үздэг таахтах руу орол. Ерөнхийдөө харах уу гэх нэг тэгж нэг чимээ амдрын дарж ирсэн. А каунтон болохоор махаас ахуулаад толгоотоос ахуулаад зодоон хийгээд. Тэр чинь 2-3 автобустай явж зодоон хийгээд. Автобусаар. Автобусаар. Ингээд зодоон хийж явсаар байгаа нэгдүгээр хороолол толгоотой сахуулж нэгдүгээр хороолол морол гэж явсаар байгаа харахуу гэдэг энэ дээр ирсэн бохоггүй. Тэгээ харахуу гэдэг энэ батэрсан бол манайх руу орж ирчихсэн байх штэ. Тэгсэн чинь харахуу батэрсан гэдэг юм. Тэгээд харахуу дээр очин чи харахуу гэх нь батраад унагцсан бохоггүй. Нийслэлийн Улаанбаатарын хатмаанууд болох гэсэн байх штэ. Тийм, ерөөсө Улаанбаатарыг л бацчихж исэн хүмүүс бохоггүй. Юутэй тэнд дарна гэж исэн хүмүүс бохоггүй. Тэгээд тэр нөгөө нэг Заа чи ингэдэг нэг аарим чи аамар уустай тий. Кино кино наач мөлийг сонсоход кино би яг ийм сонсоё гэж. Тийм үнэхээр эрэхтэй энэ одоохоос өрдөө л сая нэг 30 жил өмнөх юм. Тэгээ 30 40 жил өмнөх юм яриад байгаа шүү дээ тийм ээ. Тийм чи 88 89. 30 хэдэн жил юм. 88 89. Тэгээд бид нар чинь жоохон бацаанууд шүү. Тийг хийгээ бодохоор бид нар ямар ямар хурдан бас хөгжөө үе тий. Тий. А одоо тийм байхгүй шүү. Бах үндэслэлч байхгүй шүү дээ. Одоо энийг ярил хүмүүс аа үлгэр ярьж байгаа. Одоо шинэ хүмүүс бол бүр ойлгохгүй. Тэгээ ойлгохгүй би хэлээд шүү. Ойлгохгүй лээ. 2000 оны энэ үеийн зодоонуудыг ойлгохгүй юм. Юу 80-аад оны энэ нэг юм 1000 гараа зодтолдог юм зодоо нэг. Кино ихгүй. Бид нар бол яг хүү нэг л үед амьдарч ирсэн юм шиг юм боллоод байгаа юм. Тэгээд тэр одоо өргөөдөр бол би яг чекэн тэр одоо тэр бүсний чинь энэ зүйлтэй чинь дээрэ чинь байлаа шүү дээ. Тэр нөгөө зодооны тактикуудаа сурдагэ тэр чинь хогтолдоны үтцсэн байгаа. Тэгээд дээр нь яаж яхад байрны багштай оройор жирэ шэба байгаа. Багш л тэгээд багштай байлгүй тэгээд багш бидний цэцэрлэгт хүмүүжүүлнэ, сойлт эргүүлнэ, хөлөнд ил зүүж өгнө, яаж байгаа нисэн удахгүй нисэн. Тэгээд эргэж чадахгүй бол тэн дээр хонуулна гэж айлгана. Сойлт эргүүлнэ. Тэстава сойлт эргүүлнэ. Тэр чинь бенус нөгөө нэг хүүхд тохоос ахуулаад гэж амар хөвжүүлж явах хэрэггүй. Тийм байгууд. Тэгээд зэрэгжилт явчихсан. Зэрэгжилч яваад. Тэгж бол байнгын явсан тийм. Тэгээд тэр нөгөө бэлдсэн юмнуудаа бид нар яах вэ гэхээр өргөөдөр барин дээр дадлагад гарна. Ээ гэдэг би чи. Хөөх зайлуул чи нөгөө тушаал номер 27 морлоо нөгөө тэр чинь үзэх гэл энд эндээс хүүхдүүд ингээд ирнэ шүү дээ. Тэг яг менюс үеийн зөвлөгөөт нь менюс тэр кино сонирн биш тэр чинь хэдэн удаа үзсэн сонирн биш. Хүн л хаагаас тэ. За тэрийг үснэ гэл. Тэгэл аа эргэж харж өшгөлн агаар дээр өшгөлн тэр чи хөөрхө зайлуул айчж байгаа байхгүй барьж аваад хамгийн нэг бакин те за энэ хамгийн гайгүй үздэг нь байна энийг л тоших хэрэгтэй гэл тэрийг нэг гусаал унагаатай тэгээд бусд нь бүгд бабгалэрээс өвгөр болчихж байгаа байхгүй тэгээд эрендээ чи гэдэг юм шүү дээ за одоо ингээл тэгээд тэр чи ийм багш одоо нутаг дэвсгэр дээр нутаг дээр бол хөндлөн гэ тэгээд нөгөө тэгж камер зодо модо гэдэг нь хүч нь өргөдөр одоо чинь ингээ барья гэдэг чинь өөр газар явах жоохон түүхтэй юм л дээ. Нэг хүмүүс чинь та нарыг бас хүлээ гэдэг хэлсэн. Хүлээ. Хүн чинь хамаагүй айхгүй шүү дээ. Бид нар оролдоо л байна гэхэд бодчихгүй юу да. Тэгж явж байгаа л ерөөсө маш хурдтай нөгөө рэп чинь гарч ирээл бид нар нөгөө зодоныг ерөөсө энэ бол хамгийн буруу юм. Орохгүй буруу юм байна. А зодоноор явсан хүмүүс нь байгаа л дээ. Тэд чинь тэгээд гөрөж нөгөө дошин дээр явсаар байгаа ариг шалгасаар байгаа. Манай үеийнх нь бол их ихэнх нь явцсан шүү дээ. Тэр ханаар бол бүгд авах хэцүү болсон. Ерөнхийдөө бол тэр үеийн яг атмаанар бол тэгээд дууссан л да тий. You be hero, you can be a hero. Тэгэхээр бас урлаг бас хүнийг юу яаж шүү тий. Маш гоё. Энд чинь амар гоё бид нар ч яасан бохоггүй. Нөлөөлч үү? Гэхдээ бид нар энэ цодон сурахгүй бол ягч болохгүйсэн. Тэгвэл нийгмийн тийм. Тэг нийгэм угаасаа тийм байсан юм чинь. Тэг ямар ч байсан нэг ганц хүнтэй зодтолдохгүй 2-3 хүнтэй зодтолдоо сурчдаг болчихж байгаа юм чи. Багштай юм чи харахгүй шүү.
Энэ багш одоо орой уулга шпка суулгаад ингэж гарч хүн сурахгүй гэж яах юм бэ тий. Тэгээ яа гэж тэргийн үзмэр санагдна зүг. Тэгээ шүү дээ. Тэгээ хэрэгжүүл дадлагд гар. Тэгээ дадлагд явд тер чи бүх юм ийг шүү дээ. Йой. Өргөд кино үзэн гэдэг бол зөв зовлонтой байжээ. Өргөө бол амар бас. Тэгээ тэрний чи яг гол барай чин. Тэгэхгүй гоо гэтэ нөгөө барайд гээд явуулчихсан юм зү тэний хөнгөн гээд ганц зөв гитагаар явуулчих штэ тэр чин тэгэхэд нөгөө тэр чин бол сүртэй зодон биш байхгүй тэр чин 2-3 өшиглөөл гингүүд чин айчж байгаа байхгүй тэгэл нэг юм аваад явуулчих тэргээ хөнгүүд нь маа маа гэл нөгөөт нь тэрийн дүүс маргаас нэг энэ тэнтэй юм зү зү аа яг тийм өглөө тэг аа яг нийгэм дий байсаа нийгэм тийм байсан л та харин наад чин тэгэхээр одоо юм байсан ингээд одоо нүмсэл ойлгохгүй шинэ үе сонсохоор гайх хөхгүй. За тэгээд урлаг явсан. За тэгээд нөгөө хамгийн балаа нэн зөө. Тэгээд одоо бид нар чинь нөгөө бүжгэлж мүжгэлээд ингээд бас л зодтолтой шүү дээ. Тэнгүүт ингээд зодуулсан тал нь гомдол гаргаад цагдаа магдаад ингээд аваачаад ингээд манайс бариад ингээд хамж очиж шүү дээ. Тэгээд эдгэр ингээд бид нар дээр нь зодсон моцсон гоот нь. Зод дээр нь ч зодуулсан хоёул ингээд цагдаа зодоо шүү дээ. Ямар хөгий гарууд вэ гэх нөгөөд үлдэн зодоо хийж байгаа. Цагдаа нар бол бүр зэрлэг байсан тийм зэрлэг байсан тийм тэгээ бид нар нөгөө нэг худлаа нэг урлагийг болохоор нэг үс мүс үн тэнийг явьж байгаа шүү дээ ингээ хуу зурх цаа энэ ингээ залаа балаа ингээ тав галзан малзан тийм нөгөө манайс чинь мэднэ албаар тэгээ бүжгэлүүл за бүжгэлээж авдаг үл тэгээ тэд нар чинь зугаа гаргахад өө манайс чинь баргас тэмцээндээ гэсэн чинь цагдаа газар бэлдсэн юм яа нөгөө цагдаа нар тэгэл татаад байна цагдаа нар даварцсан энэ дэр алдаад байгаа юм биш үү өө шиг өөр даварцгаар то маргаш тэмцээндээ үз цаа нар барах шүү өөр тэгэж чаддаг юм чи алдаад байгаа юм биш үү тий алдаа малдаа хүртэл мэдтсэн бид тэр бас даварцсан үгүй очсон юм биш үү тий тэгэд яг нэг хэсэг цагдаа нар яг нөгөө цагдаа нар нөгөө өргөлөгснөөр зодтон өргөл нөгөө үдийн зодтох юм байна тий хутга хутгалсан ч ер нь жижигхэн хутгсан ч ер нь хойлом зод Хутгалсан хутгалсан чи гомдол өгöd байгаа юм уу? Гомдол өгдөөс. Гэхдээ энэ намайг ингээд сайн шиг ингээд гоё руу 2-3 гэсэн шин. Харида. Ийм арайч. Ийм арай. Нүгүүдгээр ойлцоо. Тэгээ яа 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 гоо гоо хара. Яа яа маяг штэ тий. Жохон гоо ойрч харилсан штэ тий. Тэмүү байлаа. Хөгийн. Баярлаа. Амар муха. Гэндэн үлхэр үлээ ячиж байгаа юм шин. Үн яраг ус. Цагдаа нар бол үнэндээ л тэр одоо бүх одоо тэгэхээр цагдаа нар юу болж байна? Иргэд энийг харалтаа тий. Гэхдээ бүх давхардаа л ерөөсөө нийгэм тэр чигээр л муухай байж тий. Амарс. Бүх хүн цагдаа нар тийм үртэх юм гэж тэр үед тий. Гэхдээ цагдаа нар тэгэхээр чи хинд итгэж яах вэ? Цагдаа нар хэний үгийг авдаг гэсэн гэж эцэг их үгийг авдаг гэсэн үг. Эцэг их л үнэ юм. Эцэг их гомдол гарах юм бол тэрэг дууддаг л байсан юм байна. Тэс хоорондоо тох. Хоорондоо манус 1000 зодол та тэр юу ч нөлөөлөхгүй зүгээр. За, нэмээд зодох юм дий. Хоол тэр энэ гүзэний орхог. Гүзэний орхог. Алтан газар станы брэнд хоол гэсэн. Яг гой халж ирсэн чинь одоо. Оо гой сайхан. Шуу гой юм аа. Алгалнаа. Шуу гой юм энэ ста. Халуун дэр амсахгүй бол болохгүй харагдаад. Экос эрүүл амьдралын ус. Үнэттэй ус тийм. Гэхдээ наач муу амин. Гой би яг ийм төгс ус муу гэсэн. Энэ шигтэй бид нар ахаа залуучдаа чи яг хаа нийгэм үнэхээр тийм байсныг ойлгоорой. Одоо тийм өнгөрөөд юм уу те эсвэл гайхуулдаг зүйл биш үү? Угаасаа биш. Угаасаа биш. А гэхдээ ердөө Улаанбаатар хот ердөө нэг 35 жилийн өмнө те ийм байсан байхаа гэдгийг тавхан бас мэдрэхтэй гэж. Энэ Улаанбаатар чинь ширнэ дэлхийд яриад юм. За ер нь За ерэн. Гэхдээ дэлхий дахин гэж ажиллахгүй хаа. Бид нар нөгөө осхгүй. Бид нар нөгөө ихтэй энэ аль ч орн байсан бол. Энд аль ч орн байсан бол. Би дэлхий дахин гэж хэлээд байгаа шалтгаан нь би нөгөө хөлбөмбөгийн гангструуд гэж цуврал баримтат кино орчуулад манайх спорт бокс гаргачихсан. Англид уу? Италид уу? Европ тэр чигээр юм. Европ юм шүү дээ. 500 мянгаар олчих ингээд зодон хөдүүлдэг ингээд би нөгөө өдөж зодтолдог. Тэрэн дээр юу гэхээр хөлбөмбөгийн багаа дэмжиж өмөрч хоорондоо фенүүдэн зодтолдог. Яг энэ сайн их шиг үйл явдлууд аахгүй. Тэгэхээр би дэлхийн хай одоо ч болж л байгаа шүү дээ заримдаа. Тэр фанатуудын хоорондын мөрөлдөөн бол болж л байгаа шүү дээ. Одоо англиас бүсн гаг болцсан. Айгу тий. Нөгөө дэлхий гэдэг нөгөө бид нар бол яг энэ түүхийг киноноос урд айгу харж байгаа шүү. Одоо нөгөө Gangster of New York гэдэг дээ шүү 1911 нөгөө Дикаприо тоглосон кино тий. Тэр чи яг нөгөө 11 оны 12 оны Америк Нью-Йорк хот ямар үстэг яг бүлг бүлгээр хоогдоал тий. Яг л байсан байгаа байхгүй. Тэгээ тэр бол ямар ч нийгэмд аль ч оронд
байдал зүйл ирсэн байгаа нэ. Яг бид нар бол ерөөсөй сайхан өрдөөр 35 жилийн өмнө ийм байсан байна л да. Харин айгүй хурдан харин ер нь бас гоё болоод байгаа юм шүү нэг бас ер нь. Ингээ бодохоор хөгжөөд байгаа. Тий. Ингээ бодохоор хөгжөөд байгаа нэ. Энэ бас нөгөө нөгөө хүний нэг юм байна. Одоо чи Валенсийн нэг явж байгаа энэ рэп урсгал бол маш их төлөх зөксөн. Хүмүүжүүлэхэд. Яагад вэ гэвэл нөгөө тухайн үед атманар модонд орж исэн бохоггүй. Атманар ч хамгийн гайгүй охныг барьж аваад энэ бас уулздаг болчих чинь хамгийн гайгуунуудын ингээ татаад авчиж чинь дарамтлаад авчиж чинь тэг гангаа ууц юмс аа гангаа ууц юмс чинь тэд нар чинь пэдэ гэдэгсэн чинь урлаг манус ингээ гараад ирсэн чинь нөгөө залуучууд манус руу хөшөөрцөн бохоггүй атмандэр нь хийж өшөө атманууд сонирхсон биш болчих сонирхсон биш болсон бохоггүй энэ нөө ажилгүй нөхдөө чинь яалтчихгүй доош орсон тэр бохоггүй ерөөс тэгж бид нар хүмүүжүүлсэн шүү аа вэж нөтөр үт чинь нөгөө бид юу гэж явчих шүү рок pop тэгж хүмүүжүүлээгүй шүү тэгэж хүмүүжүүлээгүй. А зөвхөн энэ рэп урсгал ингэж гаргаж ирсэн. Тэгээ бидний үед чинь нөгөө аав ээжтэр бол тэр чинь нийтээрээ нийгмээр 2000 он гэхэд чинь бүх хамт орц хамтлагтай. Тэд нар хиний дундар бүжгэлж ирсэн. Анг бол хамтлагтай, орц улга хамтлагтай. Ийм л эсвэл хөөхгүй. Би тэр үнэ яг хэлэхээр 90 онд нөгөө үнэхээр хүүхдүүд бол угаасаа хийх ажилтгүй шүү дээ. Яг бодит үнэн дээр. Аав ээжтэр бол угаасаа байхгүй шүү дээ. Гэтэл яг хөө ингэж би бааж ингэж асууч. Одоо яг энэ яран дээр тэнгүүд урлаг өөрөө ингээд гой ингээд тэр нэг хар бараа юмнаас татаад авчаад гисэн чинь рэп урлагийг өөрөө манай урлаг болоод манай нийгэмч хүлээж авахгүй их саад дотор тавиад энэ дээр бол ерөнхийдөө манай сургууль хүмүүжлэгч багш тий одоо энэ эцэг эхчүүд маш их эсэргүүцэжсэн энэ бол нийгмийн одоо яг хог шаар одоо нийгмийн хамгийн болохгүй юм энэ хүүхдүүд хийж байна гээ нийтээрээ тийм үзэл сурталтай болцсон байсан бохоггүй. Тэнгүүт иний чинь нөгөө хүссэн хүсээгүй урлаг дийлнэ гэдэг чинь үний юм ялдаг гэдэг чинь л ингээ аяанда ойлгуулад жоохон цаг хугацаа хэрэгтэй тийм ээ. Жоохон цаг хугацаа хэрэгтэй байсан. Тэгээ би одоо энэ дээр бас нэг ярихгүй юм гэж бас яахгүй бас бодлоо л да тэгээд байстайгаа бас дурсахгүй л бас байхгүй. Байстай юугаар гарч ирсэн бэ гэвэл бас манай байр. Манай байр чинь ерөөсө хоёрын байр чинь тэр чигээр урлагийнх нь байсан шүү дээ. Бүгд байсан. А таш дондог ах те цэцгийн бат бол тэгээ дуу чанал хамаа наараа гэл оюун билег гихмэг шиг манай байр чинь ерөөс тэр чигээр дандаа гөрөөс бүгд төр штэ тийм ээ тий тэгээ хасана манай юм чинь ерөөс бүгд хариалагддаг гэсэн хэвхэв тэгээ байста манай хоёрох дэд тодхор манайх тоотын тохор тэгээ байста яаж гарч ирсэн мэг бол хамгийн сонь нь юм хэвхэв бодохоор яг манай амтлаг яг тэрийн дараад нэрээ эхлээд бодохоор байста ба хар тас гэж нийлгэжээсээ. А за. Одоо би бүр инээт юм ярих гэдэг ш. Тэгээд байста маань нэг өдөр тоглолт моглолт хийгээл год болцсон үе байсан байхгүй. Тэгсэн чинь үндсэн телевизэн нэг реклама гарч байгаа штэ. Танилцсан охин тоглолт байл. Энэ одоо ямар зөв байл. Би чи бол дотроо бас ингэ шүд зугаад байгаа штэ. Энэ одоо ямар оваага байна л гэд. Тэгсэн чинь реклама тагж штэ. Хаалтын тоглолт. Ерд 14 хоног. 14 хоног хаалтын тоглолт. Чи тэр годтой. Хош шиг шиг болж. Хошин шиг цайшаа гоо штэ. Тэгэхэд байстаа солилын төвөргөнд сар тоглолдог байсан. Сар битүү. Үнэ үнэ. Тэгээ би чинь бодож гайхсан бохгүй. Энэ одоо яалтч год болцсон юм бах та гэж. Нууцаар очиж ингээд очиж нөө бэлтаачин дээр үтсэн чинь нэр нь пег байгаа юм чи. Тэгээ юу н банисын бас их дурсам чи зөндөл тө. Анх яг байстаа гэж гарч ирсэн. Шалтгаан манист нэг хамтарч хар тас байстаа гэж гарч ирж байсан. Тэгээ бид нар болохоо нэг бүжгэлдэг байсан болохоор манах авах гэдэсэн байхгүй. Тэгээ хамтарч нөгөө цагаан нэг цуслан дээр дугуйтны нэг цуслан явах гэх юм гэсэн шүү дээ. Цагаан нэг цуслан дээр манист чинь бэлтгэл хийх гэж явж байсан. Тэгээл байстаа надад нөгөө явж явахдаа хэлээгүй байхгүй. За. Тэгсэн чинь тухай нөгөө анхныхаа хайртай аваа явцсан. Оюун оюунаа гэд тэр дууга зохиожсэн оюуна гэдэг охин аваа явцсан. Тэгээ нөгөө охинтой нь явах үед нөгөө би чинь манайч сахилахгүй гараад ичнэ. Дөнгөж ихний өдрөө л би өвөрт нь орчихгүй. Тэгэл баг 7-8 хоног өвөрөөс саллаагүй тэгэл ажилласан чинь нөгөө төр байста манай бүлгийн багштай гараад ирэл гэдэг чинь. Яасан юу болсон гэдгсэн чи яа. Энэ одоо оюуна чинь одоо миний анхны хайр байсан. Тэр яасан бэ л битгэр чинь амин дэг юу шүү дээ. Тэгээд нөгөө нэг тийм амир харсмарч юм уу те нэг тийм үйл явдал болж ирсэн.
Тэр үеэс л тэг манай хоёр амтлаг тарсан л байхгүй. Нэгтгэж яагаад болцсон. Ер нь бол энэ хэсэг байнг хамт байдаг хэвээр. Тийм. Бүжиг дуу юу энэ төр. Тэг яах вэ? Тэгээ тэрнээс болоод салж байгаа юм байна. Бид нар тэгэж яг нийлэгч гарч ирэх гэж яагаад салсан гэсэн үг байхгүй. Тэгэд манай байста чинь хөгжин бүжиг яг манай төгсөлт яг манай ангийнх нэг оо бүжиг ангийнх бүгд ингэ наваад шинэ тэргүүтээ бүжиг бүжигчтэй аваад тэг гарч ирсэн. Оо байста яг бол гэхдээ үнэхээр мундаг ус шүү. Тэр 90-ийн оны төрөл бол жигсмэстэй. Жигсмэстэй. Супер хот шүү дээ, тийм ээ? Яалт ч гоо. Од ус шүү. Үнэхээр амар шүү. Тэг хөөрхөй зал бол ядаргаатай нөгөө чинь. Манайх нэг давхар болохоор харагдана. Цонхоор харагдана. Нөгөө чинь яг тоглолтоо тараад таксийн цугаал бүжигчтэйг орж ирдэг байхгүй. Орж ирэл тэр чинь яг Майкл Джексон шиг ингээл орж ирнэ шүү дээ. Гэж ингээл хавгаал уугалт. Гугл оруулаад манай байна яг нар. Айгүй бацаад ачаа. Поддисор ороод ирэв үү? Аа. Хаанаас бацаад. Чи яагаад өдөөд ийм байна гээд. Юу болоод ийм байгаад хөөрөх зөвлөв. Байста чинь нөгөө зодо модон зохион гэх биш. Бас тэгээ нөгөө хүмүүжлэн шал ондоо байсан. Тэг хөөрхө залуу манай нөгөө нэг сахилах байх нар бол тэгэл байгаан базаастай шүү дээ. Мен гот байсан ч хамаагүй тийм. Яг тедэр тэр од мод байдаг юм ч байна хамаагүй шүү дээ. Тэр нөгөө амир. Нөгөө клип нэг хасныхаа дараа бүх эмгэгтэйчүүд үсээд хариулдаг гэдэг бол амир. Тэр чинь танилцсан охин байна. Тэр чинь гэдэг шүү дээ. Гэдэг шүү дээ. Шууд ямар охин дуртай бай гэсэн чинь зүгээр зургатар би үсээ ингээд таарцсан ингээд үүргч үүрсэн гэсэн чинь магаш зүгээр хотоор зураг бүгд тэр үсээд таарсан бүгд явж шүү дээ. Улаанбаатар тийм л байсан. Од од тийм амир байсан. Уу яа ялт. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн, харин та билүү. Одоо нэгм хөлийн зөвшөөрөхгүйсэн гэдсэн шүү дээ. Тэнгүүд хартас гэдэг хамтлаг ингэж явж явж гад нийгэм хөлийн зөвшөөрсөн буюу нийгэмдээ хөлийн зөвшөөрөд рок поптой хөлийн зөвшөөрөгдсөн би үгүй морцонд орсон гэж ойлгож болох зү? Үгүй л дээ. Үгүй. Тэрнээс өмнө бид нар ерөөхдөө сууриа тавиад манддгаа мантцсан мэс. Аа. За энийг ярихад бас нэг асуудал үүд юм аа. Яг нь биний амьдралдаа хэлсэн бас нэг маш том алдаа бол 95 онд тоггүй. За. 95 онд маш том алдаа байсан. Тэр нь Ононбат. Ононбатах одоо энэ production тухайд бас яг ид гарч ижсэн шүү дээ. Яг production байгуулал. Тэгэл намаг дуудаа нэг өдөр санал тавьсан. Марко минийд хамтарч ажиллая те. Танаа хамтлагийг бүх юм нь хийя. Цомог болон те. Клип дуу. Клип дуу одоо ингээ бүх юм чийгээ тоглолтож хийя. Минийд хэдүүлээ хамтраад ажиллая. Хувиа санал болгож гисэн байхгүй. Тэгэхэд миний хамгийн том алдаа нь тэр байсан. Яг тэр үед нь бид нар нөгөө мандцсан. Тэгээ нөгөө бүжиг мүжгэрээч пэдэцэн дуугараач ингээ гараад ирсэн. Одоо л ерөнхийдөө нөгөө нэг хүн ханчдсан шүү дээ. Яг тэр нэг ханалтан дээр өтсөн бохоггүй. Одоо бол нэрээ оо хинбгөөч сонирн байна мэрэ явахад бид нэр нь чадна гэд. Тэгсэн чинь би Ононбат гэж явахгүй. Пүүг болохоор гуйс марк хоёлоо зөвшөөрч ял та. Энэ гой боломж амар боломжтой. Би зүгээр ээж автгаал зөвлөлтөх байсан бохоггүй. Тэгэхэд би өөрөө дур мэдээд 70-30 гэд хэлчихсэн бохоггүй. Зүгээр 70-30 гэд хэлгээ. 70-ыг тэдний төх юм өгөөд гэсэн чи. Уггүй манах 70-ыг авах тэдэд 30-ыг өгөхгүй. Тийм л тэнэгэл байсан байгаахгүй. Тэгсэн чинь Ононбат энэсээ байхгүй. Чи арайчтай мэдээд өгөө. Тэр камертантай гэдгээр ирсэн байхгүй. Камертаа өдр гаргаж ирсэн. Тэр 70-30 гэдэг чинь ер нь продакшнуд одоо чи 90 харуугаас сайн гэрээ яваад 82 гэж. Надад юугсэн гэж 50-50 гэрээ тохирх ирсэн. Амар том шүү дээ. Амар том тохирлц ирсэн. Дэлхийд л лейбл 50-50 байхгүй. Байхгүй байхгүй. Тэгж байхгүй. Тэгэхээр надтай 50-50 гэдэг. Тэгэл би тэр нь лейбл нь 70-30 гэж солирсон юм байх. Тэг одоо Ононбат ах гэдэг шүү дээ. Марк чи яг үн тэр үд юм датцаас бага ууц байсан бага. Энэ хайр юм бол яг хэрвээ тэр үд Ононбат ахтай яцсан бол бид нар бүр өсрөнгөө явчихсан. Тийм тийм. Бүр өсрөнгөө. Клип үйлгүүлж. Тийм чи клип хийнэ гэдэг чи айгуулж. Амар хамгийн амар юм байна. Хамгийн зүг клип. Клип хийх хэрэгтэй. Тэгэл хамгийн анхны камертоны клипийг Ононбат хийгээл хамгийн анхны камертоны тоглолтыг хийгээл ингээл ерөөхдөө бүх юм ургаал ирсэн байхгүй. Түрүүдэр харамсч. Түрүүдэр хийсэн дэр бичлэг гэдэг бол амар шүү. Тэгэл сонирн болгож байгаа байхгүй. Би юу хийч вэ гэдэг. Тэгэл ууранда ингээл хайж ууш. Энэ анаа нис. Камертон мандахаар л улам муугаад дсэн юм шүү дгэл. Гэхдээ яг хөө тэр чинь яг хөө
Яг камертаа мандах нэг зүв байсан. Зүв зүв. Яг л ч зүв байсан. Яг л бол бид нар өөрсдөө нөгөө нэг хамт адилхан хөгжим үжих болохоор амар нэг нэгэндээ бас сайн байсан. Хоёр дахь удаа камертаа тэр мэрэгчлийн хамтлаг тэгж дуурна гэдэг чинь гоё шүү. Гоё байсан бохоо. 18 нас бол үнэхээр амар даа. Одооч класс. Тий, одооч класс. Класс тий. Тэгэхээр boys team-ийн бид нар сонсдог тий. Сонсдог байсан. All for fun-ийг сонсдог байсан. East 17 гарч ирсэн гэл. Аа, бүр бүгдөө хот таяр уу ирсэн. Нөгөө атманууд хүртэл нөгөө ийм алгаа өмсчихө. Нөгөө бид нар чи нөгөө кепктэй байсан бол болоод ийм алгаа өмсчих. East 17 болсон. Атманууд хүртэл өргөн хүмүүс өмсчихө. Ийм болоод ихэлсэн байхгүй. Тий тий. Тэгээд тэгэхээр чи нөгөө Onond of Production санал тавьж байгаа нөхөр угаасаа нөгөө нийгэмд хүлээж зөрөгдсөн. Тэнд нэг ингээд топ хамтлаг болсон. Гэхдээ нөгөө одоо хип хоп ихний чинь рок попийн чинь хип хоп урлаг бол бас юу биш мэт гэж байгаа нэлээд сүйд хүлээж. Тэгэд яг гэдэг утгаар насаа. Ингээд явж итэл чи нөгөө болдоо чин сэргэлэн шүү дээ. Компьютерны болдоо чин тоглолтын хэнгүүтээ цөм зохио гараад ирэнгүүтээ надад санал тавьчихж байгаа хэвхэв. За марка үглэж дээ те. Марка гой үглэж дээ. Маркатай хамтраад дуучиг юм уу. Ухаарлал гээд дуу хийхгүй юу? Тэр нь яг тухай үед яг алаагүй яг нэг төрүүлээд хөгцсөн юм дуу байсан байхгүй. Жохон байж агаад гарах байсан дуу. Болдог бас тийм потенциалтай л гэсэн үг байхгүй. Тэгэд арай төрүүлж гаргасан тэр дуу. Тэнгүүд ариун нэгч дахиад санал тавьсан. Тэрнээс хойш маш их саналуд ирсэн. Алтан зэрэг нөгөө Минжс хор зор гал маш дуучид. Сүүлдээ би чинь нөгөө саяар уцаа юу нэс битээ солиороод байгаа. Тэгсэн чинь уучих гэрдэг байхгүй гөрхөө. Уучих гэдэг. Уучих гэж темон болохоос өмнө өөр нэртэй өөр нэг найзтай гэрсэн. Уучих гэж их сүртэй орж ирсэн ба бух бэнц мэнцтэй. Хамгаалагч нь ингэж онгоол. Энэ үт ямар сүртэй гарав. Би чи тэр үуч бас спорт биш байсан юм уурцсан. За дүү юу байна гэдсэн чи сайн байна уу та. Дүүг ингэж юм авчирлаа гэдэг. Танилцчихээн. Хамгаалагч гадаа гартаа. Хамгаалагч гараа явж байгаа байж. Машин дотор ч тийм. За би ч одоо яг нэг бас киногоо үзэж байгаа хөөх. За дүү жамар саллаа гэсэн чи аха. Дүү нод болмоор байна. Дуу юмэр байна. Танаа хамтлагын санаа минь авна. Гэж чи юу саллаад байна? Яах юм чи яах надад гэсэн чи. Та зөвшөөрөхгүй байхаа харахгүй санал тавина. За юу юм гэж гэсэн чи ууттай юм гаргаж ирэл тавьж гэнэ. Гонголсон чи гэсэн хөө. Овоо мөг гэдэг үү шүү дээ. Санаа минь чи авна гэсэн. Тэг тэг аваа. Атал дээр яа нү байн дүү гэдэг санаа бил байдгүй хитэн мянга дуу хийж гэж санаа бил. Мөнгө тоол юм яриад байгаа юм чи. Би тоол олоо. Тоол олоо. Стаа. 6 сая биш үү? Ганцхан дуу тэгэж авч ирсэн шүү. Учир хэдэн онд вэ? Яг тэгэл яг тэр үеийл одоо 97 8 оны үе л үехгүй. Тийм үү? Тий. Тэгэд ариунатай гоё дуудулал гараад ирлээ. Тэгэл миний нөгөө нэг нэг ганцаар гоцж болдог байх гэсэн юу ч гарч ирсэн байхгүй. Тэгж чинь анхны дүвэт рэпуд попудаа хошиж болд юм байна гэсэн дүвэтүүд анх гарч ирсэн тий. Тэгж гарч ирсэн л дээ ерөнхийдөө. Тэгэл тэр нүг Тэнэт байгаа шүү дээ. Би мөнгөө толоос үжид. Тэр чинь хамгаалж байгаа л гэж тэгсэн. 6 сая тэр үед пэ базар байна шүү дээ. Бос мөнгөтэйс. Тэр чинь 98 шар биш үү? 2000 онд байна уу? 2000-ийн 2000 тэр хэвэл байгаа хаа. Тий. Тэгээ тийм арай сүлдэж шүү дээ бас. Тий. Тэгэж олж ирж байгаа. Тий, 97 8 хүртэл зөмбөр жиж. 97 хүртэл манай анхдагчснэр болчих болчихгүй. Хип хоп анхдагч болчихгүй байна. Тий. Ба тийс эсвэл 2000. 2000 гараад юм аа тий. 2000 онд явцгаа. Тий, 2001-2 тэр хэвэл байх хэвэл. 97 онд ариун нэгч ботхор дуулсан гэхээр төд бодлого орж ирсэн байхгүй. Тэг их олон дуучтаас хамтрыг гэсэн л дээ. Их олонд нь өгүүл гэсэн. Тэр сайхан байсан. Яг мөрхөт өнгөрөөл ялтчихгүй бидний үеийн нэг хүүхдүүдийн үед бол бужнуусан гэхдээ. Тэр чи өөрөө нэг рэп одоо хип хоп гэдэг маань их ялтчихгүй цагаан толгойн болсон байхгүй нөгөө үгсэхэд гоё. Тэ? Тэгээ нэг өөрө химлэн рэп болохоор хүмүүс нөгөө рэпүүд дандаа дагаж өгүүлдэг байсан. Тэгээд ч олон хамтлагууд тэрэн дээр ер нь бас нэг сүмстэй дуу гэдэг байдаг яг тэр л. Гоё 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 ялтчихгүй супер дуу. Салхаглал орж ирсэн шүү тий. Зочинтой хоол өгөөч. Та харин хоол амсаар энэ дэр бас би нэг их таамагч уу? Би нэг их таамагч тий. Бас хоол идчихэд ирдэг буруу байна тий. Танд. За. Тэр он сурчлагаа явж байгаа. За, манайха нөгөө PC Mall. Тэгээ PC Mall та бүхэн өнөөдөр бид бас нөгөө S23 Galaxy утсыг та бүхэндээ бас танилцуулж та бүхэн хангалттай юм мэдж байгаа. Тэгээ бол S загварын утс бол тэр Samsung брэндийн
хамгийн өндөр хүчин чадалтай 200 мегапикс камертай шөнийн зөгн өдөр өртөж гардаг. Энэ бол ерөөсөө камераар бол ерөөсөө хамгийн супер камертай мууц. Энд их ертөнцийн. Тэгээд хамгийн гол нь угаасаа ажил хэрэгч бизнесмэнүүдэд ерөөсөө хамгийн төгссөн, хамгийн өндөр хүчин чадалтай. Тэгмээс Samsung-ийн тав хүн PC-мос авсан Монгол улсын бүх PC-модын сүлжээлгүүдэд уурчлахаагүйгээр байгаа гэдэг тав хүн хэлмээр. Тэгэхээр тав хүн хийцэнгэр авах боломжтой шүү гэдэг тав хүн хэлмээр. Мэдээж тэгээд PC-мол бол ганцхан Samsung биш, Apple, Huawei, Samsung маш олон брэндүүдийн аль биесний дистрибьютор гэдэг хэлмээр. Тийм болохоор аль биесний газраас яг энэ оригинал утсыг тав хүн авч байгаа гэдэг хэлмээр. Тэгээд PC-мол электрон бараг PC-мол бас. Гүзэн ах гоё юм аа. Craft Cola, Japan Cola, Монгол хэрэгцээний ичнэ танил болсон. Үнэхээр амт сайхан юм даа. За тэгээд мэдээ баз ялтын мөнхийн хамтран ажиллагч, тайлагч буух юм нь оосны дараа өглөө нөх юм л да шаардлагатай. Арай хөнгнөөр мэдрэх боломжтой. Гэхдээ чи ганцхан юу шүү, уух бас биш шүү. Илгээ хамгаалж тав хөдөр болгох гэж болно шүү бас. Тэр аймжгүй. Үггүй морцон чи юм гасны дараа нөгөө нэг рэп техно рэп сонсдгууд нь биш рок pop сонсдгууд нь бас аа гэж одоо харж таньж юу аж ихсэн байлгүй дээ. Бид нар чинь тусгалаараа 90-д оноос чинь тэгээд маш олон уралдаан тэмцээн болж байсан шүү дээ. Ая дуу нэг тэгэл ян зүрийн тэмцээнүүд болж байсан. Яг рэп үзгийн тэмцээн гэхээр бас асар их болж байсан. Одоо топ 2 юу гэх тээ. Тэр чинь дараад нь л та. Бүр дараа тий. Бүр дараа. Тэр чинь нөгөө талигч маань одоо байстай маань зохион байгуулаа гэсэн. Би өөрөө дандаа шүүхт хийдэг үсэн шүү дээ. Тий. Тэгээд рэп маань нөгөө нойрны pop гэж яриад шүү дээ. Тухайн үед нөгөө pop-ууд маань сэргээсэй. Ард түмний гой татаад ороолаад ирсэн тий. Одоо ингээл гой үежсэн цохилтуудын бид нар өгсөн баг. Хүн ингэж өөрчлөгдөж болд юм байна. Залуучууд ингэж гой зүв ингэж бүжиглэж ирч хүчтэй. Энэ чинь өөрөө нөгөө нь залуучуудтай амар их одоо хүч. Ямаа цогсон л доо. Тэнгүү залуучууд гой ханарж энэ урлагч нь өөрөө үүснэ. Их гой дэмжиж өгсөн. Тэгэд рок попынхын ч угаасаа хүнлэхээс өөр арга байхгүйсэн тий. За яалтчгүй амар усгал ороод ирлээ гэл. Тэгээд тэр on off эдэр чинь хүндэлж байгаа чинь ерөнхийдөө тэр асуудлаа тоглоо. Тэгээд яг гой гой асуудал байгаа л да. Одоо тухайн үедээ за мэдээж тэр залуу насан дээр тийм амар одоо шууд ингээд уус таараа ингээд явах юм том одоо манайх руу одоо одол гэсэн үг шүү дээ тий. Тийм болчлоо. Олын танд болчлоо. Тэгэхээр тэр үед мэдээж хэрэг тэр мэдрэмж мэдрэмж түрүүлж байсан шүү дээ. Ерөөс бие л зөв бүхнээс мундал болчихсан юм байна гэдэг нэг. Тэр өвчин бол угаасаа нөгөө одлын өвчин гэж манайхан ярьдаг те. Тэр бол угаасаа хүн болон суун. Нэг суун. Тэр суухгүй харахгүй л те. Суулгана л да. Тэгээ тэрнээс харин зөв хэр удаан зураг гарч ийн гэдэг л хүний юу ууж шалгах байх. Тэр үед бол охин мөхтүүд, доктууд мөхтүүд бол хэвээ асуудлаг байсан баг та. Тэр найрж маарх бол. Араас бол яаж хөөх вэ? Бид нар чинь охтууд та чинь яг нөгөө анх хамтлаг байгуулагдсан цагаас ахвалаа дагуул авцсан байхгүй. Ягаад гэвэл нөгөө бүжгэл амар бүжгэлж байгаа юм. Дискондор л харагдаж штер чинь. Зүгээр 23-ыг ороод ирч мэддэг болсон. Оо тэн дээр тэ марк ярьж ин тэр ирж ин тэр ирж ин. Ваа ингээл тэгэл энд ингээл бүжгэлэл ирдэг. Харагдах гал. Тийм харагдах гал. Тэгэл тэдний чинь найрат октод бол эмэс октод бол бүр ингээд сонирн биш болчихж байгаа байхгүй. Чи өөртөө ингээд мөнхийн фанат болоод ирчихж байгаа байхгүй. Нөгөө чи яг хоо өнөөдөр хүртэл тэгээд эмэгтэй хүмүүсээр энэ урлагч бас явахгүй. Эмэгтэй хүмүүс хөглөж ийж мэдээж эмэгтэй хүн байж ийж манай энэ урлагийг сайхан урлагийг ойлгосон тул да бас бид нар оршин тогтсон тийм. Эдгээр бол маш их хөс хөгсөн. Эмэгтэй хүмүүсээр ерөнхийдөө урлагийг төсөөлөхгүй л дээ. Урлагч амьдралыг төсөөлөх. Тийм амьдралыг төсөөлөхгүй л дээ. Эмэгтэй хүн байхгүй тэгэл будаал та. Дуусал та. Тэр дүнэлдэ. Чи надад нэг ганц мах өгдөө. Мах бай. Би хөөх гэж үзэж байгаа. Хар мах тий. Юу авчих юм уу? Би түрүү хаал идчихсэн ч ястаа боллоо. Ачаа. Би түрүү гараа цэслээд хэр ачцсан шүү. Тий зан цаг. Гой хар махын. Хартаас. За тэгээд нөгөө түрүү бааж асуултаа ингэ дутаа асуучлаа. Би болцоон гэдэг нөгөө би ч одоо тулчаад байна шүү гэдэг бодол хизээнээс юу нэгж өөрөө гээд дарж эхлээ. А тэр чин мэдгүй мөлий.
тэр чинь тэр ихтэй заwaan тий. Тэр үнэнхээр заwaan үе гэдэг. Тэрийг одоо нөгөө одооны залуучууд харин гайгүй даваад ахын тий. Их гоё даваад эцэг болчих. Яг тэр үед чинь болохоор бид нар чинь нөгөө энэ мэдээлэл идэрч байхгүйсэн тий. Одоо ингээд миний уналтын үе болохоор 98 99 он баггүй. 99 он байна. Яагаад бид нар унсан байг бол идэр гараад ирсэн баггүй. Одоо манай бид нар чинь нөгөө бааранд алдаг байсан. Хамгийн амар орлоготой байсан. 7 өнөрт хэдэн зугаар ингээл олдог байсан тий? Шоун дээр манус очдөг хаалт нээдэг байсан, эхлэлийн хийдэг байсан. Тэгэхээр нөгөө манус орлог чинь түнтэйгээ дэрнэ дээ. Тэгэл чинь манус чинь ингээл хаавс маавс аваал тий? Ингээл хүний байхгүй унаа мана ингээл тэгээ уц муцаар нэг нэгэндээ хэдүүлээ ийм бос цавчлаамчлаа гэл амар тийм яг ид юурийн нэг тийм ирэн ирсэн юм аа. Нэг идээр идэнгөөр гайх болдог. Тэгэд яг тийм гоё омголон явж ирсэн чи идэр гараад ирсэн баггүй. Бүл бүлгэрээ те энд энд асаалаасаа л тэгэж арайч бид нар даруулахгүй тэгэл ингээд яалт ч үн чи нөгөө шин урлаг байгалийн зарчмаар дараад эхэлж байгаа байхгүй. Ерөөсөө урлагийн ерөөс алтан дүрэн байдсан шүү дээ те дараа дараагийнхаа үеийн зохио зохиол явуудаг цогуулчихж байгаа байхгүй. Тэгжиж нөгөө эн чинь одоо трэп бас гарч ирж зохлоо. Яг ингэ чин нөгөө шашатараа л явна л да. Тэнгүүт менюс чи нөгөө юунууд нь багхгүй болоо тэр. Нөгөө орлог. Орлог багсаад ирэнгүүт чин хамгийн түрүүнд л яг энтэй хар устай л найзалж эхэлж байгаа хөхгүй нөгөө бухимдсан шар хор яагаад бидний ингэ багхгүй болчих бид нэг ганц зохиол гараад ирэхэ зохиод идэг багхгүй нөлөө байдгүй. Тэгээд нөгөө комбинацууд чин тэгээд намайг дагаж явж исэн 20 30 өдөр болон 20 30 хүнтэй явдаг байсан бол тедэр маань цөөрөөд ирлээ. Тедрийг үзэн ядаад ирлээ. Тедрээсээ холдоод ирлээ. Тэгэл сүлдсүлдээ ганц мацаараа болоод за зөв ерөнхийдөө хард асуул ерөнхийдөө муудж байгаа маань гэсэн тийм юм төрөлөөр дахиж нөгөө шин юм хийхлээр болохгүй тэр чинь нөгөө яг нөгөө урдны шигэ болдгоо байхгүй юу? Чи өөрөө мэдэн тээ. Эхний юм гэдэг чинь тийм амар үнцэнтэй гэдэг байхгүй юу? Тэгээд энэ шин уран бүтээлүүд одоо Luminage гэдэг юм уу, iStop гэдэг юм уу ингээл дайм байх ингээл идэр чинь шин шин юмнууд цохилтонд өгөөд ирэнгүү чинь арт өмнө залуучууд маань тэднийг дагаад тэднийг фанатууд нь болоод ирэхэр чинь энэ бол манайс амар том цохилт болсон. Тэгээд ерөнхийдөө 2000 онд хамгийн сүүлд би 2004 онд яг өөрийн гэсэн нэг CD хийгээл яг тэр маань болохоор яг энэ одоо Limbic Linkin Park-ийг би хамгийн гол нь хүсдэг нөгөө мөрөөдөл маань байсан. Тэр маягийн нөгөө амьд хөгжимтэй тийм юу хийгэл та ерөнхийдөө урлаг төр хугацаанд хайсан дээр юм байна гэдэг орхисон. А тэр нөгөө хамраа сөгцсөн үе бол тэр бол салахад хэцүү. Үнэнхээр хэцүүсэн. Тэр бол өстой хамгийн новшин үе гэдэг чил тэр. Тэр чинь нөгөө хүн хүлэн зөвшөрдөг юм билээ те. Ингээл одоо ингээл гарахлаар л ингээл ах нар ингээл хүнлээлээд ийшээ явахлаар тэгээс үлдээ нөгөө машинд сууж чадхаа болоод нэг тийм хөгийн үе байсан л да. Машин сууж чадхаа л ингээд гэнэ. Одоо яг нөгөө такси барихаас хүртэл хүн ичдэг болчтой юм билээ шүү дээ. Яа одоо яах вэ хүүгээд заавал нөгөө хувьдаа унаатай болохын тулд тэр чинь амьдрал шаардаад ирж байгаа байхгүй. Би нөгөө ард түмэнтэй нийлээ явахлаар чинь доош орчиход идэх те. Хувц хунар ингээл ахвал их холлон юмнууд ингээд хүнийг ингээд заглаачт юм билээ. Тэр болгон дээр уг нь нийлэл явах хэрэгтэй байхгүй. Одоо бол нийлээ явчихж шүү дээ. Хамаагүй зөлөөдөө юу байна өмгүүгээл те. Тэр үед яг тийм нэг сониг үе байсан. Одоо жишээлбэл би ингээд автобуснаас ингээд тухайж яваал хэлэх юм бол а тэр тэгжил шүү дээ гэдэг нь ингээд сенсацлаг а тэр мяа юм байна гэдэг ч юм уу те нэг тиймэрхүү нэг хөгий юм байсан биз үүнд юм байсан байна те автобус нь сууж байгаа нэг үл одоо бол автобус нь сууж байгаа нэг харин ч бүр смарт хэрэглэдэг смарт яг үнэ те смарт хэрэглэдэг нэ одоо бол хамаагүй шүү дээ 100 мужийн скутер байв чинь дугуун унч чинь те машин барих шаардлагагүй шүү дээ хүмүүс те хэрэгтэй те яг гудамжаас бас яг тэр 100 алга болцсон гэвэл үгүй саяхан нэг жиг жит нэг ярьжсэн чи жиг чата дугуун унаад яваад тахаас ичдэх юм уу гэж нэг хүн хэлсэн гэж байгаа байхгүй. Тэр чи ичих шатаа ботхон шаарлаа байхгүй. Чи биендээ анхаарч ийл, эргүүл байх. Эргүүл байх. Цаг хэмжээ. Тэ. Асар ихтэй зүйл байна. Чи сахин. Тэр нэг хуучин сэтгүүлтэй л байна аа гэсэн үг. Мөн ерөөс яг тэр л байхгүй. Нөгөө 90 одоо гаццсан байна л гэсэн үг байхгүй. Тэрс нэг хүн хэлсэн гэд. Тэр хэний нүдхгүй зүгээр жи тэгжсэн юм. Тэгэхээр бас байгаа байхгүй те. Тийм бодлоо байгаа. Байгаа хүн байгаа байх те. Дуун жоохоос ичдэг юм уу гэж сонирм байгаас тэ. Тэр 2000 онд адаглал тгсэн бол марка автобус нь сууж явна гэж сар сонин дээр бичигдэл. Тэгэл тэндээс уурхалал автобус нь тгсэн гин ингэсэн гин гэж буруугаад. Яг тэр үед бол үнэхээр хип хоп гэдэстэй өсрөнгөө хурдан аймаар гарч ирсэн юм тест.
Үнэхээр бүр аимшигтай хурдан дэрс аимшигтай давлгаалч бүр тэ. Тэст аимшигтай. Фимүүд чи эхлээл ганц нь явуулдаг байж байгаа. Сүүлдээ 2-3 болоод бүгд хипхоп нэвтрүүлгийн цагтаа болоод тэрүүгээр цаг энэ дээр манай талигч даваны агшныг бас дуртахгүй. Яалтчгүй бас энэ үндэсний хит гэдэг нэвтрүүлгийг гаргаж ирээд тэрэндээ хипхоподын маань ингэж амьлуулж тэ. Тэдрийг мандуулсанд бас хувь нэмэр их оруулсан. Тэгээ манай бас их хоёр ах гэд Глоб интернэшнлийн захирлаасан тий мэд хоёрын дүү их хоёр гэд их хоёр ахтай бол бид нар 90 оноос хойш хамтарч орон нутгуудаар тоглолтдог гэсэн баггүй. Тэгээ сүүлд одоо Аста бид нар 2-3 цомгийн ивент гэж хипхопт бол бас нэлээд хөрөнгө хайсан хүн. А тэгээд ер нь хипхоп урсгал гэлтгүй ерөнхийдөө урлаг бол тэр тусмаа эмэгтэй Монголын урлаг бол эмэгтэй хүнд хаалгатай шүү дээ. Заавал эхлээд мөнгөтэй байна. Заавал нэр хүндтэй байна тий. Тэгээ Монголынх ч одоо нэг нь ам нэг юм гарчаад ингээд айл хотлоор ярддаг. Тийм үндэстэн тэгээд эмэгтэй хүнд бол оноо урлаг их чанга хатуу. А эрэгтэйчүүд нь ч гэсэн тийм шүү дээ. Архинд орох тий. Их л юмнууд байна. Манай энэ дээд үеийн алт үеийн бол урлагийнхан бол хийхэн дүн архиал явсан. Харамсалтай нь тийм. Их харамсалтай. Бодод байна. Тэгээд тэр үлдэхтэй нөгөө би ойлгохгүй л да тэр үед чинь нөгөө хүн ингээд нөгөө хамгийн нөгөө хайрладаг тэр дуучинда дуулцахаар юус архил авчихдаг. Одоо манай аавын дуугдуулсан одоо та бүхний сайн мэдэх адар сурангой манай гэрт их ирдэг гэсэн. Тэр би их дург байсан. Яах вэ нөгөө манай гэрт орж ирээд ингээд хоноо явдаг. Тэгээд нөгөө аав чинь болохоор нөгөө дуу муугаа уран бүтээлээ хөрөх зайл ярд. Тэр үнээр бол над аймар байсан бохоггүй. Тэр нэг олон хоногийн нэвширсэн хэрэгний үнээр байсан бохоггүй. Тэгэл би одоо ямар энэ хүн дуулан гэж юу ах уу гэж боддог ус. Тэгэхэд хитгэн жилийн дараа тэр хүний Монгол ард түмнэрээ бишэрсэн шít нас урахт нь. Яалтчгүй л Монгол улсын. Оо агуу хүн байсан. Тэр дуун дээр бол адар сурангуй бол. Тэгэхэр би юу гэж хэлэх гэж байгааг бол ерөнхийдөө яг энэ алтан сайхан энэ уран бүтээлч нар те. Одоо бэнэс ингээл бас л утахгүй ингээл бас нас тогтоол ирлээ шít. Би одоо хэдтэй вэ? Тэгэхээр энэ сайхан алтан үеийн уран бүтээлч нар маань ард түмэн маань л алт юм да ер нь хэцээч хөөргөдөг. Би одоо нөгөө айгүй олон удаа сүүлийн ерний хитэн шинжилүүдээр бас ингээд би айгүй олон удаа хэлтий. Шинжил мэнжил болохоор нөгөө ирэх хүмүүс ингээд харьхгүй гэж хэлдэг тийм. Эсвэл ингээд ард ингээд дуулах гал байж байгаа юм уу тэгэл харьх гэл өгдөг. Натрын харьхаа болчих гэдэг байхгүй юм бод юм байхгүй. Та нар одоо хэвчүүд урлагийнхаа гэрэл заавал тийм. Наад хэдэн оны соёл яваад байгаа юм бэ? 70 80 оны соёл яваад байгаа юм тийм. Тэрний уран сайхан гоё энэ дугаас сайхан чир жимсгийн тавьчихлаа тийм. Тэгээ гоё тийм. Ирүү яах гэдэг бол та нар мөнгө нөхч гэдэг байхгүй. Яг тэр бүр ингээл харгал барих гэдэг яг нэг цусндын дээр юм нь суулгаа хийцэн байгаа байхгүй. Тэгтээ одоо хэр цангаа гайгүй. Амгаа ус амгаа ус ер нь хүнийг шахах одоо хууль нь хүртэл гарчлаа шүү дээ. Шахаж болохгүй гэдэг хууль нь гарчлаа. Ер нь бол багцаа харамсаад харамсаад идэг зүйл маань тэр агуу тэр том том хөгжмийн зохиолчноор яг нэг онготоо гэж ярьдаг тийм онготоо оруулах гэж хөгжим зохиодог гэж ярьдаг. Тэр бол манай тэр ах нарт бас жоохон л харамсмаар юм. Тэд нар маань жоох байжсэн бол бидэрт гөөмий хэрэгтэй байхгүй. Яг нэг талаар нөө залуучуудад хийх юм байгаагүй гэж ярьдаг ч юм уу. Одоо гшиг гараад хүн стрессээ тайлах гэхээр гараад хийх фитнес байхгүй. Спорт зал нь ховор, кино театр нь ховор, толомын талбай нь ховор. Тийм болохоор хүн стрессээ тайлах юм нь юу гэхээр найзтайгаа уулзах, найзтайгаа уулзахаар юу гэхээр архил уух байхгүй. Тэ тэр ихтэй хитрхий зүгээр зогсохгүй ууцсан зүгээр тий. Тэр л. Яг уу архийг бол би одоо сонголт их шүү. Тойрог ус дарсан дарсан. Архитай бол сайн нөхөрсөн. Сайн нөхөрсөн мэт. Тэр чинь нөгөө уналт руугаа орж байгаа нь тэр байхгүй. Ус үсээгүй шар горгоо цогоол тэгэл бид нар чи нөгөө баар нөгөө байсан анхнаасаа л бааранд нэр нь бүжгэлж байж байсан. Тэгэ н орлог багасаад ирэхэр чин хүн чи галзуурд юм байгаа устэй. Ваа. Япон гол. Япон гол. Байчдын юм. Юунгхтэй хэр нэг удаа шоуд бол ер нь тасралтгүйэр хэд удаа гарах гэж үзсэн байна. Та чинь манайс ярилцлага бодог бүр хошин шогоолох хөлгүй нэг би ч ярьдээнд би хэлдэг. Нэг улирал алгуулчихсан шүү дээ. Гурван зармаа нэг гурван зармаа нэг улирал л хөнхөл алгуулчихсан. Тий, тий, тий. Яг тийм л. Цаа хөшгөө ингээд нэг арсан чинь шувууж иргээд болжмөр
болжур болж бүр жиргэж бүр хүүхдүүд тоглоод гадаа мод цод ногорч мохорч хүн шокнд орд юм. Уул өвөл өссөн үү? Нөгөө ингэдэг байхгүй нөгөө. Шүн шоодод идэг байсан мэлээ. Шүн болохоо нөгөө сэрүү орно шүү дээ. Сэрүү орохоор ч нөгөө Аляска өмсөл шооддог гардаг. Тэгээд ваанд ороод тэр чинь тайлаад уцаал Аляскатай гар явчихж байгаа шүү дээ. Тэгэл амардаг. Тэгээ нөгөө юу өдөржингөө унтдаг. Тэгээ ингэж исэн чинь нэг үлрэл алдах болсон л байгаа хөөхгүй. Тэр хавар байхгүй. Зуур ороод. Тэгээд нэг хөшгөл хийсэн чинь нэг өдөр тий. Шокнд орд юм биш. Баахан чинь ийм сайхан билүүгэл. Юу вэ? Хаана амьдраад байна? Тэр бол ярилтгүй ярилтгүй. Аа тэгэж уудаг юм зөндөө. Бид нэр зөндөө ярьсан ярьсан тийм үс байсан байсан. Юу н ихийнхээр нумар бол тийм. Тэр одоо нэг уналтын цэг өшт тий. Тэндээс яаж тавар гарав? Одоо энэ за боли. Энэ одоо бүр баалал юу болж байна? Гэхдээ тэр чинь нэг л хувь хүнээс асуудал шүү дээ. Би бол ямар ч юм юу л одоо код мод илүү тэр юу мөгөнө хийлгэж байгаагүй. Огт хийлгэхгүй юу. За болигээл басна тий. Тийм ер нь ямар ч хэрэггүй юм бэ. Хүн яг тааруулж л байна гэдэг чинь л гоё. Тэгээд яг тэгж сурцсан байна. Гэхдээ Монгол хүнд нэг энэ архиг нэг шүүдгүү нэг тийм цаана юу байна л та. Шүүдгүү тэ нэ шартдаг. Тэгээд архи нь бас нэг жоохон тийм асуудалтай. Тийм болохоор хэцүү. Юу н шартуул яах вэ? Хэцүү. Гүтгэд тэр чин шарыг шарчин бол амар шүү дээ. Тэгэл заавал маргааш нь талх гал тэр чин сексээр дарагдахгүй тий. Заавал тайлж ажил. Гэхдээ одоо нөгөө тайлгч гэдэг юм уу бас байгаад байгаа шүү. Манай одоо энэ ус. Аа, хоёр албаар харьж яриад байсан. Тайлгч руу орох гээд байсан шүү. Гүгүү. Гэтэ ийм байгаа шүү дээ. Тэр үед бас ийм байдаг байсан бол энэ ч бас айгүй нэмэртэй байхгүй юу? Яг үнэндээ бод тол дээр. Тэр тийм байхгүй шүү дээ. Юу байх юм бэ? Тийм үстэй. А одоо бол бид нар бас нөгөө шинжлэх ухаан хөгжсөн одоо энэ үед амьдарч байгаа. Тэгээд бид нар энэ одоо монсын одоо энэ бүтээгдэхүүн одоо тайлгч гэдэг тийм. Энд чинь хамгийн зүгээр нэг ганцх нэг юу гадаг биш. Эдгээр давхар хамгаалаад байгаа байхгүй юу? Нам уу? А ер нь бол одоо яг гэхдээ юу шүү. Ямар ч юмд хинжээ хийцгаар гэж байна. Тий. Хар нохоохоо шиг ууж ичээд тайлх хэвээр гэдэг нь бас болохгүй л дээ. А зүгээр нэг энэ чинь өөрөө гэсэн юмдаа ямар ч юм нөлөө үзүүлэх нь үзүүлж юм бол баталгаатай үзүүлж байгаа. Тэр нь бол мэддэт байна. Дээрэс нь нөгөө ганцхан харь хуухтаа гэж бодож байгаа байхгүй юу? Үгүй шүү дээ. Хорлоо тайлх уу? Үгүй энэ ч тийм нөгөө хорлоо энэ ч нөгөө илгээг хамгаалагч юу энэ дотор байгаа сегмент байгаа байхгүй юу дотор. Тэгвэл энэ ч нөгөө ингийн үед ч одоо огт дуудгүй би ч гэсэн одоо уух илгээ хамгаалж байгаа байхгүй юу? Тим зүйл байдаг болохоор энэ ч айгуу давуу тал та. За энэ бол яг зүгээр уусны өмнө дараа өглөө гэж байгаа байхгүй юу? Гэхдээ энийг бол бид нар одоо шинэ одоо ч ингэ зүгээр ингээд бид нар уучих айгуу тийм тийм зүйл байхгүй юу? Тэгэхээр энэ манайхан одоо бас нөгөө энэ зөв энэ ч бас нэг эрүүл хэрэглэний нэг зэгсэг юм шүү дээ. Айгуу тул манайхан соёл дээр нэ тайлгчиг бас заавал ганцхан уух та гэж би тийм бодоорой. Одоогийн маркахан та одоогийн хипхопыг юу гэж чаддаг? Одоо ингээд нөгөө trap dude ингээд төрөл төрлөөр өвч тээ. Нэг давуу талуд байна. Маш гоё. Одоо нөгөө бид нар одоо on the production шиг ийм production-ууд их level-үүд их гоё гараад ирчихлээ. Энэ бол хөгжиж байгаа байхгүй юу? Маш хурдтай хөгжиж байна. Артистууд олон болж байна. Гэхдээ ч нөгөө бизнесийн өрсөлдөгчнөр их гоё болж байна л да. Бид рүү тийм юм байсан бол хэвээр нам авч яахгүй. Энэ чинь бол яг эдэрт маш гоё зориулагдад гараад ирлээ. Хоёрдугаарт хитрхи яг уу сүмжлээ тэлэхэд бол хитрхи нөгөө урлаг гэдэг мана одоо даяачлагтад нэг жоохон юм түүхэнд үлдэх уран бүтээлүүд байхгүй болж байна. Тийм. Эн чинь нөгөө урлаг гэдэг мана арт түмнийг ингээ хөглөж явах хэвээр тэр уран бүтээлийг одоо сая хурд маань хүртэл ингээд төрөн сойрхол давлаа штэ зэргийн бодол дугаараа. Тэр ямар гоё дөө гэх нь ойлгомжтой байхгүй. Яг тэрнүү шиг л хэдүүлээ ийм сайхан төгс уран бүтээл би бол яг тэгж л зарчим боддтой. Яг л урлаг хийвэл яг төгс үлдэхэл юм хийнэ гэхээс үүр хүүхдүүдтэй те хойч удамдаа ингэж үлдээсэн юм л хийхийг би хүсдэг. А түүнээс яг ингэж одоо нэг сарын настач юм уу 3 сарын настач юм ийм уран бүтээл бол үнэхээр цэн зурлагддаг. Тэм ч надад юм бас хэцүү. Тэгэхээр одоо цаг үеийн өөрөө нэг commercial дуунууд хийх шаардлага гарч ирчихэд юм тий. Одоо бол тий. Одоо бол яалтчгүй дууч өөрөө сонирм болчиход шүү дээ. Үглээд аа. Жанр нь юу юм тий. Жанр нь тэгээд тайзан дараа гарахаар бүур солбоор. Яг үндэ эхлэхэд амар хэцүү болчиход байгаа байхгүй. Тэгээд тэр чинь яг ингээ бидний үеийг нөгөө сонсоод өссөн залуучууд одоо манисын үеийн хүмүүс ойлгохгүй байхгүй. Наалдахгүй байхгүй. Урлаг чинь бүх насныас нэг хамруулж авах хэрэгтэй байхгүй. Айлбташаа гэхэл бүгднийг нь хамруулж авах хэрэгтэй юм чинь аваачаа нэг нөхөр ингээ гараад тэр бүжиглэгч биш яах ч биш тэгэл хоорондоо юм яриа ингээ сатараад
Тэгэхээр ингэж явж ясны дор баг хийгээгүй дэр тий. Тий. Энэ ч нөөрэ зүгээр ингээд юу болгоод байна шүү дээ. Урлаг биш. Ийм одоо юу одоо байдаг юм шиг юм хийгээд амархан юм шиг юм болгоод байгаа хөөхгүй. Хинч чаддаг юм шиг юм болгоод. Нөгөө яг хөө зүгээр хүн болгоны бодол өөрөд байгаа л та. Ялт юм чинь ямар үү тий. Урлагийг нь урлаг нь ямар сүлжээд чинь ямар болчих вэ? Хөгжим бол асуулт амар хөсөн. Би нөгөө энэ өмнө хэлжсэн. Яг ямар жанрын дуу гэдэг нь мэддэхгүй болсон. Гэхдээ тэр бол хамаагүй. Би бол тэгэл сонсхийг таалахыг хүссэн. Дунуудыг сонсоол өнгөрчд. Гэхдээ яг нөгөө нэг чанартай уран бүтээл гэдэг бол яг бас яг маркахтай бол санал нэг байна. Чанартай уран бүтээл яг хийдвэ гэдэг нь жоохон байхгүй. Яг одоо ингээл одоо гэхдээ яг ингээд чанартай бүр ингээд супер хит оо хий гэдэг ч өөр бас хэцүү байх л та. Одоо яг энэ хэдэн мянган дуу ингээд гарцны дараа нэг чанартай хит дуу юм. Тэгмүүд яг ингээд сонсонгод гой дуу чихэн даалаад амарсаа жилийн дараа ингээд тэр дуу өө чихний дуу л яг хэмжээний дуунууд байгаад байгаа. Би болохоор зүгээр авиас. А гэхдээ сонсоход таа. Авиас гой гой. Урлаг өгцөнгөө л амар өгцөн. Шинэ залуучууд нь мундаг байгаа юм, мундаг байгаа. Би зүгээр гэхдээ нөгөө цэвэр нөгөө авиасыг л илүү хүлээдэг. Тэг. А ягт бол яг тэгэхээр мэдээж Америкт 300 сая үнээс авиас тодруулах 3 сая үнээс авиас тодруулах хоёр шал өөр асуудал. Шал өөр асуудал. А дэрэс нь бидний үл нэг яа тэгэхээр одоо хэлсэн шүү дээ. Одоо бол ямар ч дуулч чадахгүй хүн ч ороо бичүүлсэн тэр дуулдаг болгочдаг програм байна. Аппликейшн одоо бүх юм програм байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө ганцхан Монголын жишээ дэлхийн нийтэд ерөнхийдөө айгүй амархан болгоцсон бүх юм. Айгүй амархан болгоцсон болохоор ингээд хинч дуулж болно. Одоо зөв YouTube гэртээ бичвэл хинч од дуулж болох. Тийм болоод зөв сошиал өөрөөр гаргаад өгсөн байхгүй. А гэхдээ бидний үеийн зөвөр ялгуунтал нөгөө бидрийгад алтгүй гэж ярьдیں۔ Тэ одоо 60 70 80 90 оны бид нар ярддаг шүү дээ. Би өөрөө яриаггүй шүү бид нар тий. Тэр үед зүгээр яг тэр сайн хэлсэн шүү дээ. Ганцхуудаа тэр дуулахад нэг хуудаа бичүүлэхэд тэр төгс дуулж байгаа байхгүй. Тэр нөөрэ тэр авиас байхгүй. Тэгээ тэр бол үнэхээр тэр үн сайн супер авиас юм байхгүй. Тэгээ дээрэс нь алт бол шанаа орж ирэх гэдэг бол бүр хэцүү юм дээ. Тэгэхээр нөгөө алтдах юм. Урлаг өөрөө тийм нөгөө бас золиостой байдаг шүү дээ. Гэтэ бол урлаг бол тийм төрмөл тийм гоё мундаг авиасуудыг илүү гоё гаргаж ирсэн ч би хүсдэг. Яг үнэ. Тэгээ л хүсдэг. Тэгээ өөр юм байхгүй. Тэрнээс бол Монголын зурлаг бол гоё хөгжиж байгаа. Төрмөл авиастай гэдэг дээр нөгөө одоо нэг байгалийн сая сервис гэж яриад байдаг шүү дээ. Тийм хүмүүс байдаг харамсалтай дээр тэр маань яалтчих нэг одоо нэг амьдралын шалгуураар ингээд дарагддаг ч юм уу, скулын бор даарсан бол хийдэгчгүй юм уу, хийдэгч юм уу, залхуурдаг ч юм уу. Тэгсэн мөртлөө авиастай тий. Тийм залууч зөндөө бай. Харамсалтай дээр юм а хийх болсон. Тий. Тэгтээ юу юм да? Нөгөө нэг Оса нөгөө авиас нэг хүн 99 хөдөлмөр гэдэг чинь бас үнэний ортол хөдөлмөрлж ил тэр авиас зүйл юм шүү. Би бол зүгээр тийм бүхэн дууж болно. Хинч авиас гарч иж од болж болно. Тэр бол бүхэн нээлттэй болгочлоо шүү, тий. Тэр нь нээлттэй л тий. Тэр гоё байна. Гэхдээ яг нөгөө 10 хүн монголч цөөхөн шүү, тий. 10 хүнд нэг тасарцсан нэг дэлхийд гарах хэмжээний ч юм уу, тий. Тим юм л хүсэж байхгүй гоё. Илүү гоё юм байна. Тийм болох байлгүй тий. Агуу загуу зүйл хүсэж байна. Тэгээд сайн нэг юм харах нь ергээд бас жоохон урлаг одоо яг манай энэ нөгөө нэг одоо бидтрийн одоо урлаг ба штэ одоо рэп хип хоп гэсэн энэ урлаг маань жоохон ухрах тал руу бол болохгүй. Энэ яг Монголдо тэгээд байгаа шүү. Дэлхий бол ямар бахан хамаагүй. Бид нар монгол хүмүүс те. Энийг нөгөө арт өмч өөр юм хүсээд байгаа байхгүй. Энэ цаанаас байгалийн шалгуураас хүсэж байгаа. Асар амар юм хүсээд идэг нөгөө тэр эмоц дараад байгаа байхгүй манайх энэ. Ингээл дараад хэвтүүлээд нь шүү дээ, унтуулаа л энэ. Энэ нөгөө нэг залуучууд маань тэр сэдв рүү эхлүү түлхүү ороод байгаа байхгүй. Тэгэхээр тесрэгэлт, тесрэгэл шүү дээ. Би бол найздаа хэлдэй, найзуудаа ч хэлдэй. Монгол юу гэдэгт бол Монголд яг үнэхээр өөртөө бодит түнэ. Монгол яг тасарсан гоё урлагийн урлаг шүмжлэгч нар байдгүй. Багхгүй, байдгүй. Яг бодит түнэ. Энэ нь өөрөө аюул сул тал. Сул тал. Өнөөдөр дэлхийд өнөөдөр Саймон гэдэг хүн тэнд зүгээр чи өнөөдөр од болно гэхэд од болж чадчихжээ. Тэр үнийг бүх юм хэлж чинь. Чи дуулахгүй, чи дуучин биш гэж хэлэхэд тэгэл дуусчих жоохгүй. Тэр хүн үнэхээр бүх юм нь олоод хэлж чадчихжээ, шүүмжил чадчихжээ. Од байх юм бол авиасны хаалгад гаргаад ирдэ чадны. Тим мундагш урлагийн шүүмжлэгч нар бидэд хэрэгтэй. Тэгэхээр урлаг шүүмжлэгч зайлшгүй байх ёстой. Дэрэс тэр хүн айгүй мундыр урлагийн айгүй мундыр мэдрэмжтэй, боловсролтой, мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэ шүү дээ. Тим хүмүүс гарч ийж тэгвэл одоо нөгөө одоо ингэ за чи зүгээр ингэ ингийн юм шүү. Ингэж шээ. Нин гэдэг итүүл шүүж юм. Одоо авиастыг тодруулдаг. Тэр нэг Монгол зам байхгүй юу? Дуулж чадахгүй байсан ч. Хаа миний дуу чи дуулж чадахгүй гэж хэлдэг хүн ховор байдаг. Дуулж чадахгүй. Яг хилэнгүүд
намайг юггүй дараа чим үе хим болоод хүүхд муулч яг Монгол яг энэ цагтанд орцсон шүү дээ. Аа тиймээс айгаад миний дүү хичээвэл болох юм байна гэж явуулчихаг байхгүй. Болохгүй ч тэр үнийг алж байгаа байхгүй. Үнийг алж байгаа байхгүй. Үнэхээр авиаск бол чи авиаск байна гэдгийг хэлэх хэрэгтэй байхгүй яа Монгол. Энэ дээр урд нь шүмжлэгч гэдэг чинь айгуул. Бид наадхан дээр чинь нэг асуулт байна. Тэгвэл хараа за одоо ингээд хоёр хоёло дуучин урлагийн хүмүүс хоёр нэг тэмцээн урлаанд орлоо. Яг адилхан урлагийн чинь нэг хүн шүүж байгаа. Хэрвээ яг үнэхээр урлаан тэмцээнд орлоо хоёр төрүүлж чадахгүй бол шүүсэн хөндөө өвч санах уу? Үгүй яа. Би яалаа гэж санах уу? Юу гэж тэхүү? Би үнэхээр чадаагүй гэж бодож чадах уу? Үгүй чад тийш чад байх. Тэр чинь угаасаа хоол дүрмэн хин урлагт юу байхгүй шээ арай амлах уу? Тэр өхөл хоёрт байхгүй шээ. Монголд л байгаа гэдэг юм лээ. Ари ганц Монгол байгаа гэдэг. Би тэгээд үс ойлгод. Бүх уралдаан тэмцээн бүх шүү дандаа л их асуудалтай болж идэг. Одоо 2000 тэр бол ч харин Иронд ч байсан бол одоо 2023 ч байна. Шудаг энэ хилж явах хэрэгтэй байхгүй бид нэр. А тэгэхээр яг үгээр бид үйлсэн урлаг шүмжлэгч нар болох хэрэгтэй. Би бол зүгээр миний зүгээр ирээдүйн бид хийдэг манай найз нар мэддэг. Би бол үнэхээр урлагийг амар их судалдаг. Амар их уншдаг. Би бол дуулахаа болон мэдээж хэрэг хэзээ нэгэн цагт бид нар те одоо ингээ те одоо хиттэй л бид нар те тэгээ нэг хоног 60 70 мал өрхөл би аягүй мундаг урлаг шүмжлэгч болно гэж боддог. Тэр тийш амжилт төсөө угаасаа бид нар үлж тал дээр байх юм тийм заавал байх хэрэгтэй байхгүй. Тэр байж ч хөвч. Тэр тэгтээ нэг эхлээд тэр нэг хүн дэсэрчл гарч ирэх хэрэгтэй байхгүй. Аа амар зөрөхтэй хамгийн дээдлээс нь унгах хэрэгтэй байхгүй. Тэр гэл юу вэ нөгөө агч зөөчтөл тэрийг ярих хэрэгтэй байхгүй. Ариадтэй. Ахиад суулгах хэрэгтэй. Айгүй их мундаг сургууль сурах хэрэгтэй. Тийм сурах. Айгүй мундаг одоо тэр нөгөө Америкийн том том сургууль хүчмийн сургуулиудыг дүүргэх хэрэгтэй. Тэдний алдаанууд байгаа шүү дээ. Цаг хугацаа их. Тэдний алдаанууд байгаа. Яг тэр алдааг нь олж хараад суул шүмжлэх хэрэгтэй байхгүй. Дээрээс нь монголчууд ч нэг тийм шүү дээ. Монгол хүний яаж гэсэн дээрээс болдгоо мэх байна. Нэг 25-30 та хүн гарч ирээд уурлаг шүмжлэн шүү дээ. Байхгүй бол. Чи юм уу одоо өөрөө нуусан таглаа юу вэ? Уул аймаг нэр л нуусан таглаа л да. Аймаг мундаг битгтүү байж болох байхгүй юу 30 та. Байж болно шүү дээ. Тэгэхэд марга харина. Энэ нэг л марга болмо. Тэгэхээр чи юм бэ гэдэг. Чи юм уудуулж үтсэн юм уу? Чи юм уурлаг мэдх юм гээл ихтэн. Бараг энэ уран бүтээч дээ хэлчих واخгүй юу? Яг энэ аймаг тэнэг. А тэгэхээр яг үхээр заах уу? Тий. Хүнийг ойлгоно гэдэг чи өөрөө. А тэр хүн уурлагийн аймаг өндөр нарийн мэдрэмжтэй байж болно шүү дээ. Яа болохгүй гэж. Тий. Тэгэхээр уурлаг шүмжлэгч Монгол заавал хэрэгтэй. Тэрний төлөө сурах хэрэгтэй гэж бодож байгаа. Одоо марка 10-11 сард их том ажил хүлээж байгаа гэдэг. Тэр ч гоё юм сонссон. Тэр талаараа жоохон цохуулгаж болох уу? Тэг нэг дэлгэрүүлээж яах вэ? Яах вэ? Зүгээр ихэд бид нар бас маш олон жил тоглолтоо хийсэнгүү. Тэгээд бас энэ хугацаанд бас өөрсдөө бас боловсрууллаа, бас нэлээд юм хийлээ. Бас нэг сурна гэдэг шиг л дахиад эхлээл яаж тесэрхүү гэдэг чинь одоо бид нэр хоёрын хооронд юм хийж болохгүй шүү дээ. Тийм ирэхч байхгүй. Тайсан дээр гарах яхан агаа би албаар бид нар дандаа хуучин дуунуудаа дуулаад байгаа. Энд тентэгт очихдоо эн чинь нөгөө яхаа бид нар юм хийхгүй байна гэж харагдаж байгаа. Гэхдээ бид нар одоо хамаагүй өмнөх шиг задлж болох ойлцсон байхгүй. Жин дууга бид нар үнгүү татчихээн тэ. Дуу өөрөө төрхөлж амар үнтэй үлээ. Яадаг үлээ. Тэр дуу чинь ингээл нэг гарсан болоод алга болдог. Тэр жин зарчмыг ерөнхийдөө байхгүй болох. Бид нар одоо тэр маш олон хугацааг цаг минутыг тэгж ажилны үр дүн байхгүй болоод байгаа байхгүй. Би зүгээр нэг дараас юм асуух гэж нэг бор шуухаа ирээд жигч явчихын лээ. Чихэнд яг 90 оны яг тэр хүүхдүүдийн сонсдог байсныг ганцхан хамтдаа ирэх сургуулдаад байна. Тэр танаа хамтдаа хамт тоглох гэдэг сургуулдаад байна. Тэр дэх юм бол тэр газарт багтахгүй хаа. Тэгээд тэрнээс зүгээр яг ямар артистууд юу нэрх гээд байгаа билээ гэдгийг зүгээр хий задлж бол энэ ч одоо 10 сард гарч байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд энэ хамтлагтайгаа бид нэр 3 жил баруун 4 дахь жил рүү орж ийх олон хугацаанд ярьсан л та. Тэгээд мөрөөдөл маань одоо snap тий. Тэгээд turbo би буюу нөгөөх нь CC music factory одоо William Freedom гэдэг энэ хоёр агуу хоёр рэперийг уурж авчрах одоо маш олон жилийн мөрөөдөл маань одоо биелж байгаа бас таагүй тий. Snap гэхээр одоо манайхан бүгд юм. За snap-и бүжин дээр бүжгэж үзээгүү рэп бүжгэж үзээгүү хүүхдүүд бидний үеийнх нь л байхгүй байх. Нэг ч байхгүй. Agatha Power тий. За CC Music Factory-гийн тэр нөгөө Everybody Dance Now down down тэрийг бол одоо энийг бол мэдхгүй хүн байхгүй байх л та. Тэгээ тэр дуун ч одоо хүртэл нөгөө Remix-ийн Chef тий. Маш олон кинонууд төр гардаг тий. Тэгэхээр тэр хоёр түрүүн бас хэллээ. Манайх бас хэд бол нөгөө Marky Mark гэж ярьлаа шүү дээ тий.
Маки Мак гэдэг чи одоо нэг жүжигч Мак Волберг шүү дээ. Тий, тий. Тэ тэр чи одоо Маки Мак Принц талж байгаа гэдэг байлаа шүү дээ. Тий, тэгээд New Kids on the Block. Локиг байгуулсан юм шүү дээ. Биш ээ. Байгуулсан юм, анх байгуулсан. New Kids on the Block нэг Даныгийн төв шүү дээ. Ахна. Ахна ахна. Ахна ахна. Оо яриад байгаа. Ахна ахна. Мак Волбергийн ахна. Тэгээд Дани чи дүүн ихгүй юу? Ахна Мак Волберг ихгүй юу? Тий. Тий. Тэгээд тэр хоёр чин анх Маки одоо Мак Волберг бол New Kids on the Block-ыг байгуулсан хүн шүү, байгуулсан хүн шүү. Ямар сони. Тэ, түүхээрээ тийм, байгуулсан хүн. Тэгээд байгуулад гэхдээ яг цаашаа нэг New Kids on the Block дуулаагүй л тэ. Тэ, нэг байгуулж өгөөд тэ чи ямар дэлхийн ямар амар супер бой байдаг байгуулсан хүн баггүй юу? Дээрэс нь өөрөө өглөөд Marky Mark Prince тал жой гэдээ бас бас хитэн супер хит дуунуудтай шүү. Тэ, яг нэг хамгийн анхныхаа 80 санд нэг өөрөө дуулж исэн гарч исэн. Тэр юу цомог нь илүү нэр хүндтэй л тээ. Нод тэр өст амир celebration тээ. United тоо тээ. Нөгөө хитэн дуунууд байгаа шүү тээ. Maybe one day we'll be united тэр юм байгаа тээ. Чипшин талж байгаа тээ. Тэр агаа бац чи 90 оны хүч юм бас. Тэгэхээр яг нөгөө дээр үеийн хамтлага маань бидний зүрхэнд үүрд байдаг тайлхын тэгээд би сайн дуусан мөрөө зур шалгах чийвс тийм ээ. Бид хүмүүс бол буруу мэдээлэл өгсөн байж болно шүү. Тий. Би бол дүүн гэж сонссон. Ягаадаг бол Дани ч нөр хангийн ах хараат харим. Би андуурсан байж магадгүй. Төрүүлж гарсан байхгүй юу? Төрүүлж гарч ирсэн Марки Марки болохоор сүлд яг харууттай яг цагаан арьт гэдэг рэп ямар байдгийг харуулж бас дэлхийн гудамжны бас хулгай гар штэ. Тэгж гарч ирсэн. А миний бол шүтэн бол Марки Марк гэсэн. Тэгэд аз олж харин Марка гэдэг нэр нь таарсан гэсэн. Ази дүүн юм яа, дүү юм. Дүү юм тий. Нөгөө тийх нахан тий. Гэтэ хамт байгуулцчих үзлээ. Дооны нахан юм тий. Тий. Нөгөө Дайны нахан тий. Дайны нь болохоор Марки Маркаа хүмүүжүүлж ирсэн. Нөгөө ч нь хулгай байсан бохоо. А тий. Гэтэ New Kids on the Block анх байгуулцхад нэг байсан. Супер амтлал та. Тэр ихтэй яг New Kids on the Block бол дэлхийг бол бас хууль руусаа. Амар амар. Бидний хүүхдөд байхад бол тэр ёо. Тэгээ бид нар чинь хамгийн гоё гоё хамтлагууд болохоор их байна л та. Tech Tat байна. East 17. Тэгэл сүулдэ хэдэвэй те. Тэгэл Digi Bobo мага. Зөндөө гоё алтан идэрчийн дуунууд нь одоо хүртэл гоё идэж сонсоо. Оо амар амар. Хэдэвэйгийн тэр дуул ер нь хизэж хуучихгүй хаяр. Тэ. What is love бол те. Тэ. What is love те. Тэр ер нь одоо ч шинэ ремикслэл явж байгаа хөөхтэй хүмүүс үү те. Тэр ремикслэл явж байгаа. Тэр нэг ийм чанартай дуунууд те одоо ер нь бас гарч байгаа юу? Америктаас ч гэсэн. Гад олон улстай ч гэсэн. Түр нь хэллээ штэ нөгөө бүтээл гэдэг. Хизээч нөгөө хуучрахгүй бүтээлтэй юм төлөө гэдэг. Яг тэр бол магадгүй нөгөө урлагийн бүх хүмүүсийн юу хаа мөрөөдөл гэдэг ба. Нэг тим дуутай болчих гэж. Супер хит. Супер хит. All time hit. Одоо миний зүгээр яснаар бол нөгөө one hit wonder гэж ярьдаг шүү дээ. Нэг л дуугах тангалтай байхгүй зарим хүмүүст. Хадавыгийн өөр тим хит байхгүй шүү дээ. Жишээ нь. Байхгүй шүү. Байхгүй шүү дээ. Ганц дуугах. Гэхдээ тэр дуу тэр хүнийг Gangnam style шүү. Тэр хүн одоо нэгт одоо бүх цагийн номер 1 one hit wonder бол Macarena. Тэгээ. Тэр хоёрт нь хадгийн тэр дуу ордын байлээ. За ер нь одоо үзүүлэлтүүд дээр ахаар. За одоо Gangnam style ч гэдэм одоо бид нар ярьж болохгүй. Тэр ганц дуу тэр уран бүтээлч насан туршид нь тижэх хөхгүй. Тэр супер юм чи. Харин тэгэхээр нөгөө тим дахиад 30 одоо би манай амтлагын бүрхэд 30 жил болчихлоо шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дуугаар би амьдэрсэн бохгүй. Энэ дуугаар би яг амьдэрсэн. Тэгээд сүүлдээ нөгөө дуулахаас төвгшөө тэмээлээ нэр. А тийм ч үнэн. Энэ дээр дуулахаас үнэхээр нөгөө төвгшөөгөөд хамгийн гол нөгөө хүмүүс дуртай байдаг. Тэрийгээ дуулчихдаг. Би болохоор одоо уур төвгшөөгөөд яг энтэй адилхан нэг амин дуу байдаг те. Одоо танаа жишээлбэл нөгөө манай намад гацсан одоо ч шинэ. Энэ жил 20 жил болж байна. 20 жил дуулуулсаар байна. 20 жилийн өмнө дэвч. 20 жил усан дуугт бол ард түмний дуртай дуу хэвэрэл байна. Хэвэрээ. Амар хайртай л даа. Тэгэхээр нөгөө ийм уран бүтээл рүүгэл орсон л гэж байна. Тэр нь одоо үлдэх бүтээл гэдэг тийм. Гэхдээ тийм дуунууд чинь өөрөө ч мэддэг юм даа заримдаа. Нэг мэдгэл хийх бол. Тэгээ бүрхэг тэнгэр бол яалцгүй одоо ингээ Монголын дуунууд ингээ сайн all time hits гэх юм бол яхаа бүрхэг тэнгэр бол all time hits дээ орох. Тэр орох туу шүү дээ. Одоо маргаан байхгүй орох туу шүү. Үнэ үнэ. Тэгэхээр сайн чанартай уран бүтээл мөн байгаа зү. Дастрос. Эхлээд бир үгүй их. Тэгээд тарихдах. Тэгээд хариуц.
хэсэгтэй тоглож, энэ бүх зүгээр л хөгжилтөх зорилготой гэдгийг санаарай. One click, one frag, one expert. Түрүү нөгөө нэг зодонг ярьсан шүү дээ. Зодонг ярьсан чинь миний толгой харагдаж гисэн. Тэр амар уу шүү дээ. Тэр нэг чулуун булуугаар байдсан гэдэг нь ойр зуухны жижиг сажиг юм бол тоохчгүй мэн юу дээ. Чулуун хөөхтийн тоглоом байна. Жижиг сажиг цус гарах махыг бол юу тоохчгүй. Чулуун байлдаа юм чинь бол зүгээр бие халаалт шүү дээ. Юу гэсэн юм бэ? Тэр чинь нөгөө болдох бие халаалт байхгүй. Хөдөлгөөний те хурдны бие халаалт байхгүй. Чулуун байлдаа нэг бол байнга их шүү дээ. Тэр ч өдөр болгоны хийдэг зүйл. Тэр ядчихад болжмурч их байсан. Болжмурч яг сулуу шиг харагдана. Ороолэр нь ийшээгээ болтно болно гэж. Биш гэтэж бид нар яаж тийм үеэс амьд үлдсэн юм бэ? Энэ бол гайхалтай. Энэ гайхалтай. Үнэндээ би бол маш олон дайсантай байсан. Маш их дайсантай байсан. Энэ дайснууд маань болохоор охтуудаас л та. Одоо хайртай охин ч үгүй юм уу? Одоо сайн охин. Үерхдэг найз охин ч байсан. Карашлдаг охин. Ядчихт манусыг дагаа авчдаг шүү дээ юм уу те. Энэ бол асуудал. Олон дааш асуудал бол. Тэгээ энэ чинь яг юу нүч нөгөө тэр дайснууд чинь бэлтгдэл байгаа хөөхгүй. Ард хутгаа ирж хурцлаа сууж ийн гэсэн үг шүү дээ. Тэгээ тэрийг бид нар мэдхгүй энэ тэнд аабартаа очиж яа одоо бүжгэлж дуулан те. Тэгээд нэг өдөр би чинь ардгуур ороолоос өгсөл ууцсан. 2-3 ах нартаа ах нар хойно явж байгаа хөөхгүй. Тэгээ би чинь өвөл байсан гэдэг ийм шар алиас өмссөн. Тэрийг ингээд өвдөнгөө өмссөн гэж явж ирсэн чи хажуугаар 2-3 залуу зөрсөн байхгүй. Яг миний үеийн залуу зөрөөр марка байж тэгэл яг хойно дуурж байгаа байхгүй. За би чинь ууцсан, нилээм ууцсан дэж явжсэн чи пүн гэж тоосгоор зохой унгаж байгаа байхгүй. Тэгэл яг тийм мэдчлэн надад байсан бол асар их байсан. Тэг пүүгийн маань өөр чинь 5 шар тосно хэмхэртлээ зодулсан шүү дээ. Шонгийн модонд үлгүүлсэн шүү дээ. Йоо. Гэлгэр хувцтайга очиод. Гэлгэр хувцтайга үлгүүлсэн. Ядчаахад хамгийн гайгүй хоёр охин дээр нь очиод арх уугаас очихгүй гэрт нь хүн байхгүй гээд. Тэгээ гэрт нь шоод шоодж байгаа л ясан чи нөгөө гадаа бичгэнэлдэт хэсэн байхгүй. Аха. Тэгсэн чи нөгөө охин хөөш анаа манаа байрны тэр үлгэнүүд бүгд ирцэн байна. Одоо яана манаа. Яаж гарна гээд. Манай хоёр ууцаа гарч идэ зориг орцсон. Үхсэн хойно бүгдийнхээ нэлээд гарна барна гээд. Тэгээд төд удалгүй байсан чинь пүүги чирэн дээр байсан хутаг аваад гараа явцсан байхгүй. Тэгсэн чинь орж ирэхдээ нөгөө чи утаггүй ороод ирчихсэн. Тэгээд би гайхаад аа чи яагаад хутаг аваад гарч байгаа юм бэ? Би гараад ихлэ уулзахгүйсэн шүү дээ. Утаг алдцаа гэхгүй. Тэгсэн чинь утаг аваад нэгсэн чинь зохиол аваа явсан юм гээд. Тэгээд би яах вэ гэдэг нөгөө хоёр охин ч одоо яа нээж аваа ирлээ мэрлээ гэж. Хурдан зайлаач яа гэдэг. Хурдан зайлаач гэдэг. Манай нар ч нилээ муутцсан. За эхлээ би гарья. Манай гараа уулзах. Тэгээ би гадаа подис яаж яха 5 давхарт нь багхгүй. 5 давхар байна 5 давхарт нь. Тэгээ би хаалга нонголоо гарсан чинь пэх ингээд доошгоо ингээд. Нэг давхартлаа юм. Ингээ байгаа байхгүй. За тэр доошгоо мэдхгүй. Тэгэл бүгд байж. За яг нөгөө нэг марка бүгөө ирээрт сонсцсон хардсах нь ирсэн мэн одоо яг батэрдаг цаг гэдэг. Тэгээ би нөгөө халаалт байсан хамгийн гайгүйг нь бариад авч байгаа хэрэг. Зойлоо уулцсан. Итрийг жоохон доошлуулж байгаа. Тэгээ нөгөөтг нь би эвтэхэн ярьж байгаа шүү хаалга хайцсан. Та нар битгий гарч ирээрээ. Син чи нөгөөтг нь ярьж байна. Найз нь сая өчтөр гарч ирлээ гэл. Аа. Шоого могоос гарч ирсэн гэл. Тэгээ найз нь юм юм өгш хэдүүлээ зүгээр сайхан танилцсан. Тэгээ би хоёр найз дээр ирсэн. Их гоё ярьлаа. Тэгэл амар гоё болчиход за мань гоё ярьсан шүү гэсэн. Одоо хэдүүлээ яваад гарья. Тэгээ дөрвөлө гардаг байхгүй нөгөө хоёр охиноо дагуулсан. Тэгээ шатаар бус. Хаа нөгөөд үлж шээ. Муухай муухай хараал байна. Би нөгөө ахлагчтайд ярьсан. За тэгээ яри мэри гэд хутлаа өмнө доошо буугаад байна. Чүвэ гэд гадаа гараал надад бол амар гоё агаар санагдчих жоох байхгүй. Ингиш нэг тайвшрал за ашгүй ашгүй нэг амьд мэд гарлаа гэл дөнгөж болон ирэхсэн чи бүгэ орилж байгаа. Муу 5 сарын лалруу тэгээд зугаал явчих гадна шүү дээ. Тэгээд дууссан. 5 сарын лалруу ийм л байхгүй юу гэсэн чи бүгэ гэлээ нээсэн араас буу. Тэсэн дууц. Тэгэл ерөөсөө мань хоёрыг өлгөөл тавиад нэг харсан чил би тэнд зодуулаад харсан чи бүгийг байна уу гэж тгсэн чи бүгийг тэнд аваачаад нөгөө
юу ди сургуулийн хашаа байдсан шүү дээ. Тэн дээр өлгцсөн байдیں۔ Нөгөө гэлгэр хүрдгэнээ юу дээ өлгцсөн байдیں۔ Тэгээ би гүүгээд очиж харсан чинь би чинь нөгөө тарих марих ингээд хаахаа гэж очиж байгаа шүү. Тэгэхэд би нэг гараа хуглуулчихсан. Нөгөө турбаагаар ингээд хааж агаад нүрэлгээ цохохгүйгээд турбаагаар очив. Тэгээ бүгд төр очин чинь нөгөө цасан доор ингээд харахуд цусчиг ингээд амар юм тунц байгаа хөхгүй. Юу яагаад хайлаад тэгсэн чинь би пүүгийг хутгалчлаа гэж бодоод уйлаад миний пүүгийг алчлаа шээ. Одоо та нар хаанаа нэг орилоод тэгсэн чинь нөгөө чи пүүгийг чи ингэж ажижсэн ингээ асна бүр улаа ингэж ингэ тэгсэн чи зүгээр шээцлэг газар байгаа хөхгүй. Нөгөө доороо шээцсэн. Тэгээ манай хоёр 7 хоног нэмлэг төвтэй босоог. Манайд ч амар болж байгаа юм чи гинтэл хэвтэй л тэр чинь нөгөө битүү зодуулчих чинь нөгөө халуураал. Тэгэл ээж авч чинь боо юм болж байгаа юм чи цаайлуу цагдаад байна. Манай хэнт ч хэлэхгүй гүрийг ойж байна. Тэгээ 7 хоногийн дараа манай хоёр босоо. За одоо очих уу гэдэг. Тэгээ. За одоо очи. Одоо ёстой бэртэ болсон. Тэгээ ганц найзыгаа аваад дахиад таван шатаар очиж байгаа хөө. Айхгүй шүү дээ. Тим шартаа өгөө. Тэгээ таван шарыг гадаа нь очивол орилсан. Олдохгүй байгаа юм чи нөгөөдөл. За одоо үцэцгээ гэвэл орилоо хайгаал явсан. Тэгээ ерөөсө олдог. Тэгээ тэр мэрийг яг хаа дараад нэг найзууд нь ярьж хэлсэн мөлий. Ирээ явсны чи мэдсэн хөөх. Гараагүй энэ. Тий, гараагүй байхгүй. Яг тийм. Аа, тийм бас. Ашигтай. Таван шарчин бол амар байсан шүү дээ. Пээх үндэл бүр амар. Тэ тийш баран нохооч очтгүйсэн. Гүн томшор үнэхээр алдчихсан. Үнэхээр. Тэр нэг хоёр давхрал, гурван давхрал. Тэр нэг гурван хуучны гурван давхрал шүү дээ. За тэр бол явалт баг. 10 дэх үед. 10 дэх үед. Хүйтэн хүйтэн. Йоо би бидний үед. Яг манай эмээ ууса тамшарт байсан. Манай аав ярьдээ нэг ээж тэр чин тамшарт байсан шүү дээ. Баяж амар уустад. 7 хоногийн дараа битгаар очиж шүү дээ. Очих амар. Аав яг ээжийг дарихтаа тэтэг үсэ гэсэн. Яг нэг юм дотор юу хаваад. Ингээд нэг хайргнууд хийгээд шууд нэг торонд тэгээд тийш алхдаг гэсэн. Тэг чи ягаад голд нь 10 дугаар орол 1 дугаар орол байхгүй шүү дээ. 25 дугаар эмийн сангаас хоосон байж байгаа шууд таван ширхгүй юу? Тэр үед. Аа за. Байхгүй шүү дээ. 1 дугаар орол 10 дугаар орол юу ч байхгүй байхгүй юу? Тэр хов хоосон зэ явж байгаа таван шир байгаа байхгүй юу? Аав ээжийн үед гөрч чи голын 1 дугаар орол 10 дугаар орол байхгүй болчиход. Сүлд өргөцсөн юм чи тээ. Сүлд. Тэгэхээр чи аа эйгүү шүү дээ. Тэгтээ юу нэг үүсээд сонссон тэр нь аюултай. Тэг цаашаа бүр аюултай шүү дээ. Тэгвэл цаашгаар бүр махцах уу? Махцах уу? Тэр махыг бол аймар шүү дээ. Тэд нар чинь нэг туг мухтайгаа ярьдсан шүү дээ. Мах гэсэн туг мухтайгаа орж ирдэг байсан шүү дээ. Залуучуудын солилын төв рүү. Жохон захлах тусам зэрлэг шиг юм уу? Тэг яах вэ? Бүр хүндэл болчихсон байна. Одоо энэ хой чиглэлц хүртэл тем шүү дээ. Чингэлтэй мэнгэлтэй долоон бодол эд нар чинь бас үнгүн талтал байсан байхгүй. Юу нэг яах вэ? Гэр хороолгын чинь чулуун байлдаан аймар. Манайс чинь аймар шидэж гин гэж бодоод тийм чи гэр хороолгоондоо байлдахгүй. Тэгсэн чинь бүр километр бараг шидэж байгаа. Нөгөө цолоо манюсыг даваа яваад байдаг. Бид гайхаад байгаа чи. Ээ энэ нь оногдгоо бол бүрдэхгүй байна. Зүгээр л зүг. Хот дотор өөрсдөө алж ин гэж бодоод. Хот дотор манюс өөрсдөө алаад ин гэж бодоод. Хоорондоо байлдаад байсан болохоор зүгээр чулуугаар бол бид нар алах юм байна гэсэн чи. Гэр оролцоотой байлдсан чи зүгээр. Баян устлын хаалж байгаа ядч фит хамгийн фит байгаа л та. Үгүй тэд нар чин багасаа усан живч гарч байна. Төрцөн зодооч. Энэ минь бол амар уу гэж тий. Тэгээ ядчих нэг төрцөн зодоочтой чинь бид нэг яд нэг хаяа нэг нэгээрээ үзэн штэ гөргөө мөргөдөр тий чи дош дошо булаацдаг штэ. Тэг чи бас л ядаргаатай штэ. Тэд тэр зөхөлд бөхөлд бол юу те зодолч. Ямар гайтай яа таарч байна. Нөгөө зөх дөрхнөө хөгөрд мөхрөө. Тэгээ багш тэ рүү очиж тий багш яац хөгөрчлөө багш зодолч. Бэлтгэл муу байна гэл дахиад сунгалтаа шавж. Бэлтгэл муу байна. Тэгээ хамгийн аим тэр нэг түр нэг яаж нэг аимд үлцэгэд ярьсан шүү дээ. Тэр их үнэн бохгүй. Тэгээ дэрэс нь тэгээ дэрэс нь нэмээд аав яаж зодно гэдэг байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. Аамир. Аав яаж нэмээд гоц зодно шүү нэмээд тий. Цагтаад очиод гомдлохоор цагтаад зодоод цагтаагаас болоод гэртээ ороод ээж тав ээж зодоод ээж автаа алуул. Гарангууд байрны гадгаа зодоод ерөөсөө би зодо юм ааш юм. Ер нь тэгэл яг тэгжил яаж байгаа юм шүү дээ. Амьд явахгүй заа юм дуусан. Тэнгэс манаа тэнгэс орсон юм. Хоочтой тоогс гэлд. Яаж тэрэнсдэл өнөөдөр амьд үлдэх үгүй гэдэг үсэн гэж. Яг л бодд тэ. Пүүгийн манаа ер чинь сүулдэ ахт манаа нэг нэгэн барьж авдаа тал.
Тэ бид нар ч одоо дэндээд ийн гэдэг. Тэд нар ч нэг архны мөнгөс хөрөнгө зайлуу шалгаж байгаа юм чинь. Тэ тий. Таарахаараа. Тэгээ манисыг нэг мөнгөтэй утга мэдтсэн. Ууш бацаан гараад ирэв. Тэг би ч нэг гялгар хүрдэгтэй гялгар үнттэйгээ явж байгаа шүү дээ. Хм чамаг зүгээр ганц шүтэн зурх чи шээс тэр чигээр шатчих юм биш нэрэлд юм байна. Доороос ингэ ялэр бүрүүг гэлээ болчихоор. Чамаг өгсөн хойно зүгээр ганц жожиглохгүй л чи шатах юм биш тэгээ. Тэгээд ингэ сүулдэ мань хоёр ярилцахгүй. Ер нь ойлоо. Мань хоёрын чи ер нь цаг ярч чөлөө үсэх юм шүү гээд. Тэгээ л тагаад. Тэгээ ах нарыгаа нэг нэгээр дуудаад. Хаалган тогшоод. Тэг чи бас зөргөө чангалчихж байгаа шүү. Гараа дээрээ хагаа гэд. Нөгөө чи таарч тагал гарч ирэв шүү. Яа сайхан дөө гэд. Аха яриа байна гэд. Тэгээ бүр сурцсан гэд. Нэг нь ард нь нөгөөдг нь урд нь. Ага ингээд нааш тавил. Яа байна гэд. Бодис батэр. Ер нь олон ах нарыг тэгж госсон л та. Тэгээ тэр атман нар чинь тэгдэм билээ. Нэг нэгээрээ батруулаад ахаа нэг нэгэндээ ярдгуун байна. Доошо орчин гэд. Дүүн дэр зөхүүлц гэд ярдгуун байна. Тэгээ нэг нэгээрээ ингээд болдроо болоод яваад байсан байхгүй. Энэ цэцэрлэгт арих уухгүй бүгдээрээ цугларна. Тэгсэн чинь нэг өдөр нэг буруугийн зотчихгүй. Тэгсэн чинь тэр нь яг мань үйлэг зэлчихгүй. Пүг марк хоёр хаана вэ? Тэр мөн хоёр хацаа нөгч. Тэр намайг ч сохтуу таймер зодлоо гэдэг. Би бас цохилсан. Би бас цохилсан. Бүгдээрээ цохилсан. Мань нэг нэгээр дүүгээ цогцоо. Тэгээ буцаад хоёрыг олцлохгүй. Тэгээд мань өөр дараг гарах хэмжээнд орно шүү дээ. Автар хэрэг тавьж байгаа ах нэрэг дайлсан байхгүй нэг нэгээр нь тайлаад байна. Тэгээд ч гоё штэ тэр ах нар бол нэг тоохгүй штэ тэр зоцоонод байхгүй. Гэтэ тэр аймаг тий чамаг бол жожгогош тачиж штэ тэг аймаг тий. Гүнээр яг шатгаар байгаа юм чи тэр чи би чи гэв гэлгэр юм өмсцэн. Явж зүгээр ингээл гал тавихад зэркэл яг гуглдаг гэнэ шиг болохгүй. Аймаг тий. Гэтэ яг тэр үес. Яг хоо тэр ингээд утгаар Монгол ус сайхан өгцөн. Сайхан хүн болгоны нэг хаас харт тасын марка гэдэг хүн бол одоо тийм марка хурж яаж та аймаг гоо юмнууд яаж аймаг гоо болгоочлаа тийм юу шүү дээ энэ бол гэдэг гоо юм яриа дахиж юм уу ирэхгүй байхгүй гоос юм ирэхгүй шүү дээ энэ ч гоо түүх болцсон уу яахгүй тийм тэгэл бол өнгөрцөн түүх яг гоо миний хүсэл мөрөөдөл бол хүнд хүсэл мөрөөдөл байдаг тийм одоо нэг мөрөөдөл маань ингээд бас өнөөдөр бас биелээ болох гээд ингээд хоёр хүсчээсэн хандлах маань ингээд бас ярьж байна хоёр дахь хүсэл мөрөөдөл маань миний ингээд кино хийх Одоо яг ингэ зэрэг оны амьдралаар одоо бид нар тухайн нөгөө бүжгэлж ийсэн хинтэй нөхөрлж ийсэн үерхэж дуурлж ийсэн хайрж ийсэн тэр үеийн үерхэл хайр бол үнэхээр мартагдахын аргагүй байхгүй. Тэгээд тэм бүгдийг оролцуулсан нэг амар гоё кино хийх л хөстэй. Аа. Ер нь бол. Гоё гоё. Тэр болох байхаа тий. За таартаа самсараа. Гоё за. Зохиол юу яавал? Хотын хамгийн гоё таартаа ах юм чи. Дүр. Зохиол юу яавал кино хийдэг одоо продакшн юмнууд л айгүй хөцлөө шүү дээ. Хамгийн гол нь тэр чинь нөгөө Арай хутлаа гэдэг байхгүй. Яг нөгөө 90 оны амьдрал гэдэг чинь бас чангуустай. За би халтгаасан л ярьлаа шүү. Энэ чинь зүгээр хамгийн юу шүү дээ. Хөнгөний хөнгөнл ярьлаа шүү. Хөнгө гэдэг. Хөнгөний амир чи хөнгө гэдэг байхгүй. Хүндрүүл наацсан бүр. Хүндрүүл юу болох вэ? Хүндрүүл энэ нэвтрүүлэг энийг цагдаагийн байгууллага шалгах байх. Юу болж исэн юм бэ тэгэхэд юу? Яг яасан юм бэ? Хэрэг уучдаг юм шүү дээ. Хэрэг 30 дээ. Гэхдээ юу картин барааны тэр үед бол энэ сайн юм байх юу ч шүүх тий. Гэтэн ч чинь хамгийн зоригтой нь талгаа авна шүү дээ. Зориггүй нь тэгэл энэ тал талах барьцан гарч ирэх байхгүй. Яа. Юус яг ингл одоо тэр яриад байгаа нөгөө харахуу гэдэг байгаа чинь тэд нар чи аймаараа талгаа авах гэж ирнэ. Бид нар талгаа төрүүлж авах гэж үзэн. Дээрээсээ занда сүхтэй л зодоо болно шүү. Сүхтэй? Яг сүх. Тэд нар сүх тэгэхээр би нэг алчихгүй л зодлоод байх юм даа. Тэгээд тэр чинь тэнд дүгчээс байна. Энэ тэндгүү завчуулаад шүү дээ. Аа. Завчуулаад шархатсан яваа. Тэгэхээр ингэ тоглолцол яваад идэв шүү дээ. Шаалгуулсан шаалгуулцаа л гээд. Сүхтүүц. Аймар юм яриад байгаа юм шүү дээ. Энэ үгүй айл нэг юм биш. Юу сүхч тавчих юм. Энийг хэн хэлэхгүй шүү дээ. Алхны төлөө сүхтэлцэн гэдэг чинь аймар юм шүү дээ. Тэр чинь төгөрөх хөрийн талахын төлөө шүү. Тэр чинь тэг зодлохгүй л талахгүй болчихсон шүү дээ. Уу талахгүй бол өчсөн шүү дээ. Тэгээс чи хонжиж бэлтгэлтэй нөгөө багшчин таагаад өгсөн бэлтгэл болоо шүү дээ. Олон хүнтэй бол ингэж үзэн, ингэж үзэн. Нуур нуруу муруугаа харуулна. За бэлэн үү бэлэн ааш гэл. Тэгээд яг цагаа толгороо тэр хоосол худлаа хогоо. Яа багшин заасан та
аргаар юу содохгүй гоос тий. Ба ба байлгүй яг тэр чин тэр чин байл тэр чин байх байх. Тэр байж ижил гэж зодоно. Тэр чин бас яг үндэ яг амдрал хэрэг болтой. Тэр эргэлттэй хөшөлт агаар маягаар. Тэр бол гоо хэрэг боллоо. Хамгийн гоё тэр ирс үргэдэхгүй яас гэсэн ниснэ. Тэр гоё гоос тий. Ирс үргэждэг хүлэн килограмм юу та тий. Хонголтой шиг манис бүгд ингэ ингээ арчдаг гэсэн чинь нөгөө уя моя гаргаж ирээ ингээ. Яг хонголтой шиг болгож чийст хар хувц өмсгөө цэцэрлэгт өдржингөө тэр нэг бэлтгэл амир сайнж ирсэн байгаа хөөхгүй. Тэр ч бас тэр ч бас бэлтгэлтэй мундаг зод байгаа юм болоод байгаа хөөхгүй. Тий. Зас тагой да. За манай нэвтрүүлгийн ивент тэгч PC Mall энэ зүгээс энэ ухаалаг жинг тэн нэвтрүүлэгт оролцсон баярлалаа гэдэг илэрхийлж байна. Тэг биен жингийн индекс өөх булчин юуны харьцаа нөгөө зүрхний цохилт гэдэг бүх зүйлийг нь хөл үзэх зөвсөн мэдрэх боломжтой. Тэгээ гар утсан дээр холбочих юм бол гар утсан дээр мэдээлэлүүд хадгалдлаар өөрөө эрүүл мэндийг хянаад явах юм боломжтой. Ухаалаг. Гөө зэрэг хилгэлж байна аа. Ээ гоё. За баярлалаа. Тэр нөгөө цэцэлгийн багшийн энэ үл ерөөсөө байж лэн шүү. Тийм. Энэ минут осмос. Энэ минут байж. Тэр тэр нөгөө хүмүүдцэн юм шинэ. Энэ минут нас нуух шиг үлдсэн. Одоо айгуул нөгөө багштай годон шудан тарга. Оо. Дээ хоёр хүн гайх багтай солиод байгаа шиг гэдэг. Гайх байлгүй тий. Би тэгээд тэгэж шүү. Багшаа та би гайгүй. Юу л үгүй. Энэ бол алга болохгүй мэн тий. Энэ бол хэзээ болохгүй мэн. Чи яг багаас цаагаад гацсан. Яаж энийг цаагаад өгч өгөө. Ятаргаад та юм л бол ингэ. Ингэ гүгүй яваад. Яаж юм бэ чи гэсэн чи. Багцаас юм аа гэх. Энд яг үлтөө. 50 50 настай дэр ингэ гүгүй. Нинджа гүлтөө юу вэ? Багш бол мандатад их юм зааж өгсөн. Багш юу? Тэр ер хүн болохыг ерөнхийдөө заагаад өгчихэж байгаа байхгүй юу? Ер нь. Манайс хүсэл мөрөлдөлтэй тэр. Тэрс амьд явах аргыг зааж. Тэ амьд явах аргыг зааж өгч байгаа байхгүй юу? Багш бол байгаа үст л байгаа хоо доо. Одоо бүр амир болоогүй. Одоо бүр төгсөрсөн байгаа хоо доо. Одоо айгүй нэг агуу магууд ихсэн сууж байгаа. Аахгүй. Хитэн шавтай байсан юм. Гүн чи 10 юм байна шүү. Тэнд дотор ч муу юм байгаа, сайнуд нь байгаа. Сунгалтыг бид нэ амар заадаг бас. Яг ингэ шипкад өдөр ингэ байсаа гал шипкад. Хөлөө мээр. Аа, зэр чи бүгд тийм эсвэл баггүй. Зодулцаа багшааг уд бэлтгэл муу байна аа, сунгаад гэж. Тэгээ зодулцсан бол тийм ч өнгийн дор шүү. Багшаа би өнөдөр алдаа хэлээ. Яасан гэж. Яасан гэж. Батруулчлаа багшаа. Бэлтгэл муу ойлгүй тий. Чи миний нэр төрийг багшийнхаа нэр төрийг хутаас гаргаад. Нимээ ташуурдаад ах юм юу? А? Багшийнхаа нэр төрийг хутаалаа гэх нимээ ташуурдаад. Зохон шүү дээ тэр чи. Зохол ах тий. Тий, тэр чи амар өөрөө бас гар мартаа паг хийсэл болж. Аа, хэдэж юу нүд юм байж болохгүй. Зөргө зүрхө чагал алга хутлаа өн ингэж үү. Хавх гэж байгаа шүү. Ятаргатаа байсан. Ятаргатаа байсан. Багшаа минь хуучлаг сахиад зодоод байсан. Гэр оролны гарууд чи бүр ийм болсон байгаа шүү дээ. Ингэ тэдний гар мар зүгээр яг турбаагаар зогсож байгаа юм шиг. Тэ тэг. Юу цай зогсож байгаа юм бэ? Хардд явцсан очиж байгаа байхгүй. Амар зодууллаа багшаа. Нимэш. Багаас 40 литр бас өргсөрөд нь гар нуур чулуу шиг болсон гараад очиж байгаа шүү дээ. За манай ивент тэтгэгч 10 үнд өөрийн бүтээгдэхүүн UB Hero-гийн бүтээгдэхүүнээ дэжээсээс та нэвтрүүлэг давсан баярлалаа гэж билгэж байна. Аа. Тэр юм уу байгаа. Гүр нүгөө хийсэн нөгөө хорлог тайлах. Хорлог тайлах гэх юм шиг нүүрсэн юм. Тэр айлын юм уу? Тэр уугүй. Тэр уугүй гэхдээ шингэн. Одоо ингэсэн юм байна. Энэ чинь нөгөө хорлог тайлах гад ингээд нэг дор 10 марг уугаад байдаг тийм. Энэ чинь ерөөсөй ганц юм ийм шахаад уугаад 20-с 50-ыг нүүрсэн юм уусандаа тэнцгүү тэмчиг. Тэр алюминий юм аа. Алюминий. Тэр уугаад оож байгаа л да. Оож байгаа. Одоо энэ л үү? Оож байгаа. Энэ ерөөсөй нэг ийм уухад 20-с 50-ыг уусандаа адилхан. Тэр шингэн. Шингэн. Баярлалаа. Бид тээ. Уусан юм. Манай бас экспортлогдоод ороод ирсэн. Гоё юм байна. Тийм. Байгаад байгаа юм байна. За энэ нөгөө хэлсэн хайлагч энэ заавал нөгөө уух үедээ биш уух юм уусны дараа өглөө нөгөө гэхдээ зүгээр илгээ хамгах зорилготойгоор ингээд дотроо гурван ширхэгтэй байгаа. Энийг бас бүтээгдэхүүний дэжитэнд өгч ийнэ. За энийг багштайгаа тааруул өгнө. Багштай. Багштай. Орд уулцах байх шаа гэдэг. Багштай юу орд уулцсан юм уу?
Үгүй ерөөсөө харин сургал нь гарахгүй байна. Хааны өдөр боллоо. Багштай очиод ингэч мөрөөдөг тийм мөрөгч мөрөөд. Энэ нөтрүүлгийг үзэл юу ах. Тийм багш орж иж вангдаг шүү дээ. Холбогдсон шүү дээ. Миний шав явж нөөдөө гэдэг. Ос. Одоо тэгээ хиттэй юм байгаа гэсэн үг. Оо тийч одоо нилээ нилээ 4 5 ах байгаа ах. Тийм байна тийм. Одоо уул гайгүй юм байна. Авс гайгүй юм шүү. Гайгүй юм тийм. 4 5 тарт хотын хамгийн тарт. За тэгээ нөгөө мантууд гахаанд дургуй ихтэн баг байдг юм доо. Наастай шиг хятад тол тийг одоо шууд гэртээ хийх. Халаагаад 15-20 минут халаагаад болоо. Дотор мантууд одоо бүхэлдээ байгаа. Сайхан хөлдөө өнөөөр очоод за өнөөдөр хоол идэхгүй байна тий. Маргааш. Тэгээ би манайхан бодоо сэтгэл нөгөө хоолыгаа сайн явааг байх нөгөө Хоол брендинг хийж байгаа мантууд гахаа мах. Нааша цаашаа гээд энэ бол ерөөсө та хятад хоол ерөөсө 15-20 минут ерөөсө халаагаад таны герт хятад хоол байгаа гэдэг таагүй хэлмээрээ. Тэгээд энэ бол FS E-Mart J25 номингийн бүх салбарууд дээр байгаа гэдэг таагүй хэлэхэд таатай байна. Тэгээд та бүхэн хоол брендинг юг аваад гертээ заавал ирсэн гэхгүй гертээ ойгоо хятад хоол идэрэ гэж хэлмээр. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг Алтан Ганс ресторанаас бид нэвтрүүлгээ бэлтгэлээ. Тэгээд гүзэний хорхог анх удаа амсаж үзлээ миний хувьд гоё юм шүү дээ. Гоё л. Дээрээс нь Алтан Ганс ресторанынхныг хэлэхэд бол одоо Алтан Ганс гэсэн бүгдээрээ мэдэх байхaltaа одоо баруун дөрвөн зам дээр байдаг. А гэхдээ нөгөө хүргэлтийн нөгөө хоолнууд нь гарсан байгаа гэдэг хэлмээрээ. Тэгээд та бүхэн яа залгаад шөнийн 2 цаг хүртэл яг нэг нь одоо гүзэний хорхог гэдэг чинь бүгдээрээ байгаа шүү. Тэгээд үнэхээр Монгол хоол бол ерөөсөө супер шүү. Одоо энэ наадмын хуушрыг та бүхэн бол наадмаар иддэг бол одоо наадмын хуушр байж тээ. Тэгээд бидрээс түрүү энд идлээ. Дээрээс нь гүзээний хорхойг одоо Монгол бод үйлдвэрийн хоолууд Европ хоолууд ч байгаа. Тэгээд та бүхэн хамгийн гол нь цаг хамаарахгүй та бүхэн яг энэ гоёор та бүхэн захиалж авах боломжтой. Бид шүү наадмын хуушрын амтанд нь болоод нэлээх хуушр ирсэн чинь очих. Бид нэг бид нэвтрүүлэг ихтгэсэн өмнө тэнд одоо тэнд битэрийн тэнд тусдаа тийш нь харуулбал тэнд тусдаа юм хоол ицсэн байхгүй тийм. Тэнд тэгээд шорлог дээрээс нь наадмын хуушр ийцсэн. Тэгээд Алтан Ганс ресторанын хоол ус үнхээ гоё юм байна та бүхэн. Алтан Ганс ресторан. Тэгээд маркахаа нөгөө удахгүй болох зэрэг төр том тоглолтод амжилтсан. Энэ бол бас нөгөө мөрөөдөлч юм бий чи нэгдүгээр тэр хоёрдугаар тийм чин таны мөрөөдөл билж байгаас гадна маш олон хүмүүс яг мөрөөдөл Монголда ийм хэмжээний дэлхийн хэмжээний бүр топ те хит хамтлагуудыг авчирна гэдэг чи өөрө Монголын тоглолт үзэнэ чи монголчуудын хувьд одоо ингээд яг бааж гэлсэн те яг энэ сонсдог гэсэн үеийнхний хувьд мөрөөдөл واخхой тэр энэ бол маш том зүйл болох ч байгаа юм байна амжилт хүсье за маш их баярлалаа тэгээд хоёрын нэвтрүүлэгт бас амжилт хүсье уурж авчирсанд а тэгээд мэдээж тоглолтод манууд яж урилга өгч таарна. Тэгээд сайхан манай тоглолтыг бас үзээрэй. Энэ хоёрын нэвтрүүлгийн хамт олонд бас баярлалаа гэдэг хэлээ. За тэгээд бүх нөгөө ивент тэтгэгч байгууллагуудаа баярлалаа. UB Hero, Ecos, Эрүүл мэндийн ус, бөмбөлөгтэй, шүлтлэгтэй. За тэгээд Craft Cola, Asahi-гийн Japan Cola Монголд чинээр танил болчиход байгаа. Electron Bar-га PC Mall-аас аваад ир тусмаа Samsung брэндийн утсан тэг бүдэнгийн ганцхан Samsung ч биш Apple, Huawei, Samsung тэгсэн S23 ямар ч уушгаагүй байгаа гэдэг та бүхэнд хэлтээ. Хамт байсанд баярлалаа. Бажи ялтын дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хэрэг үзлээ. Баяртай.